өнөөдөр миний та бүхэнд хүргэхээр бэлтгэсэн хичээлийн агуулга бол та бүхэнд харагдаж байна. Сургалтын он дарга зүүн өөрчлөлтийн гол санаа юу байна гэдгийг онлын талаас тийм ээ одоо за бидний зорилт хүүхд бүрийг хөгжүүлэх гэж байгаа. Мэдээж сургалтын технологийн талаарх зарим ойлголтын талаар ярилцсан. Зарим ойлголт нэр томьёо одоо юу гэдгийг тийм ээ сургууль хүмүүжил гарах техник гэж юу гэдгийг бас авч үзнэ гэж ингэж бодож байна. За сургалтын дарга зөвлөлт бид юу шинжилсэн бэ гэдэг асуулт бидний өмнө маш их тавигдж байна. Гамбат уучч гэсэн яриандаа энэ тухай нэлээд ярьсан байх гэж бодож байна. За бид нар бол за өмнөх одоо юу гэдгийг тийм ээ одоо 1920 он тэрнээс өмнөх 1911 он 20 он за тэгээд 60 он 2000 80 он 90 он 2000 он гэж ярих байли. За яг ч одоо 12 оноос хойш бид юу шинжилж байгаа бэ гэдэг асуултыг одоо тойрч ярья гэж ингэж бодож байна. За хүүхд бүрийг хөгжүүлэх хөтөлбөр бодлого гэдэг ингээд одоо бодлого дэвшигдсэн 12 он та бүхэн мэдж байгаа. За энэ мөрөөр өнөөдөр бид нар юу хийж байгаа вэ гэдэг ингээд асуухаар ямар ч байсан хөтөлбөрөө шинжилж байна. Үндэсний хэмжээний хөтөлбөрөө боловсролын чанарын шинжилгээ одоо хөтөлбөр гэдэг одоо нэртэй хөтөлбөрөө бид нар шинжилж байна. За бид нар бол технологи шинжилж байна. Бас гэхдээ яаж шинжилж гэнэ гэдгийг бас ярилцах хэрэгтэй гэж ингэж бодож байна. За хөтөлбөрөө шинжилэхдээ бид юуг нь шинжилж байгаа вэ? Зорилгоо шинжилж байна. Зорилго маань шинжилэгдэж байна. Өмнө нь ямар зорилготой байсан, одоо ямар зорилготой байгаа юм бэ гэдгээ ярих хэрэгтэй гэсэн. Тэгэхээр өмнө нь бид нар 2008 оноос хүр хүрдэнд суурилсан үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлж байсан. Одоо ч хэрэгжүүлж байгаа. Өнөөдөр ч гэсэн бид нар хэрэгжүүлж байгаа. За цэвэр ногоон намын тавдан гар дээр одсон бүгдээрээ мэдж байгаа. За энэ хөтөлбөр бол одоо сургалтын хөтөлбөрийн олон загварууд байдаг. За энэ загварын дотроос хүр хүрдэнд суурилсан гэдэг загварыг манайх авч хэрэгжүүлсэн юм хөтөлбөр байгаа та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр хүр хүрдэнд суурилсан хөтөлбөрөө та бүхэн хэрэгжүүлж байгаа. Та бүхэн хичээлийн хөтөлбөрийг нээгээд үзэхээр ерөнхий хүр хүрдэн бүлгийн хүр хүрдэн гэсэн одоо ийм үгнүүд дандаа байж expectation гэсэн юм англи үг байж байгаа. Монголд хүр хүрдэн гэдээ орчуулсан. Цаанаа бол бид нар зорилт гэж ойлгоно тийм ээ. За энэ маань суралцагчдын одоо цогц чадамж буюу компетенцид одоо ямар хувь нэмэр оруулах юм бэ гэдгийг бүлгээр, жилээр, хичээлээр ингэж авч үзсэн ийм зорилготой байна. За цаашаа бид нар хөтөлбөр шинжилж байгаа агуулга шинжилж байгаа. Тэгэхээр энэ зорилгыг бид нар өнөөдөр хүүхд хөгжүүлэх гэдэг хүүхдийн одоо хөгжил гэж юу юм бэ гэдэг үүднээс зорилго маань хүүхд хөгжүүлэх гэдэг рүү нэлээд төлхөө авч ирсэн ийм зорилго болж шинэ хөтөлбөр маань өөрчлөгдсөн. За түүнийг дагаад агуулга сонголт өөрчлөгдөж байгаа зорилгоо дагаад зорилгоо дагаад агуулга өөрчлөгдөж байгаа учраас арга зүй бас шинэ зүйлүүд гарч ирж байгаа гэж бодож байна. За зорилго агуулга арга зүй өөрчлөгдөж байгаа бол сургалтын орчинд бас шинжилгээ хийх ёстой. Одоо сургуучгаас эхлээд за тэгээд эцээс бид нар гол юм бол үнэлгээгээ өөрчлөх ёстой гэсэн ийм өөрчлөлтүүд явж байгаа толгой хэмжээгээр гэж ингэж бодож байна. За одоо энэ хичээлийн жилийн өнөөдрийн босгон дээрээс бид нар харахад бол 1-5 дугаар ангийн багаангийн одоо хөтөлбөрийн шинжилгээ гэдэг юм одоо цөм хөтөлбөрийг хийгээд нэг жил одоо загвар 40 гаруй сургууль дээрээ туршаад ингээд одоо 9 сарын 1-ээс бол нийт маст одоо энэ хэрэгжиж байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. За 14-өөс 15 оны хичээлийн жил сүүл боловсролын хөтөлбөрийг одоо боловсруулаад одоо математик, байгалийн ухаан, англи хэлний хөтөлбөрүүд эхнээсээ туршилтанд одоо ороод ирсэн юм байж. Тэгэхээр 12 оноос эхлээд Монголын боловсрол зорилго юм уу одоо энэ өөрчлөлт хийж байгаа биш. Олон он дараалан маш олон өөрчлөлтийг хийсээр ирсэн. Монгол ганцаараа хийж байгаа шүү дээ. Дэлхийн ертөнц хийсээр байгаа гэдгийг та бүхэн бол мэдж байгаа. За гол асуудал нь бид нар одоо яагаад энийг шинжилээд байгаа юм бэ гэдэг нь бас чухал гэж ингэж бодож байна. За мэдээж одоо шинжилж байгаагийн гол одоо яагаад шинжилээд байгааг бол маш олон зүйлийг ярих бах. За шинжлэх ухааны онол талаас бид нар ярих юм бол боловсролыг үзэх үзэлд өөрчлөлт гарцсан байна. Өөрчлөлт гарахдаа зүгээр нэг өөрчлөлт гараагүй, бүр парадигмын чанартай өөрчлөлт гарцсан. Хувьсах өөрчлөлт гарцсан гэсэн үг. Нэлээд одоо хуучин юм дээр юм наагаад уламжлалын чанартай шинжилж болдог бол одоо бол нэлээд парадигмын одоо хувьсгалын шинжтэй өөрчлөлт бол одоо ингэж гарч байна. За тэгэхээр энэ өөрчлөлтийн их суурь одоо хэзээ тавигдсан юм бэ гэхээр 20 дугаар зууны сүүл үед тавигдсан. Та бүхэн мэдж байгаа 1980-аад оны үед дэлхийн ертөнцөөр л одоо 21-р зууны боловсролын анхны үр хөврлүүд бол ингэж онолууд боловсраад ингээд одоо энэ онолуудын үр дүн дээр хүн яаж сурдаг юм бэ гэдэг зүй тогтол бол шинээр нээгдсэн. За энэтэй холбоотойгоор онол хөгжсөн,
онол нь өөрчлөгдсөн. Онлоод байгаа бидний үйл ажиллагаа, бидний хөтөлбөр стандарт одоо үнэлгээ бүх юм энийг дагаж ингэж өөрчлөгдөж ирсэн гэдгийг та бүхэн мэдж байгаа мэдээлэл байгаа мэдээж. За ямар онол ямар технологи хуучин байсан бэ гэдэг асуудлыг бид нар бас хөндөж ярих хэрэгтэй. За тэгэхээр гол төлөв бихаризмын одоо сургалтын сэтгэл судлалын онол бол бидний сургалтын үндсэн онол. За энэ онолын үүднээс авч үзэх юм бол мэдээж олон онолын одоо сургалтын сэтгэл судлалын онолууд байна. За энэ дотроос тоолгоо авч үзэх 2-3 онол байдаг. За тэрний нэг нь бол бихаризмын онолыг та бүхэн мэдж байгаа. Хүнийг амьтантай адилхаж дасгал сургалт хийх замаар сургаж болно гэдэг энэ зарчим дээр суурилсан ийм онол байж байгаа. Тэгэхээр бидний одоо уламжлалт хуучин одоо шав төвтэй биш одоо багш төвтэйч гэдэг юм уу, идэвхтэй сургалтч гэж нэрлэнэ үү, уламжлалт гэж нэрлэнэ үү. Олон жил одоо хүн сургаж ирсэн энэ технологи гол төлөв бихаризмын одоо онолд суурилсан гэж бид ингэж тайлбарладаг. За энэ онолын гол санаа юу вэ гэхээр эхлэн хийсэн үйл чухал биш харин зан харилцааг гарах өөрчлөлт чухал юм а гэж үздэг. Тэгэхээр энэ онолын одоо гол санаа нь энэ байж байгаа. За тэгээд хүний төрх байдлыг зөвхөн гаднаас нь нөлөөлөх замаар хянаж өөрчлөх болно. Сургацах хуулийн амжилтыг зам төрөх хэрхэн өөрчлөлтөөр үнэлнэ. Сургалтын зориудын сургалтын орчинд багшийн санаачлалын удирдлагын дор явагдана гэж ингэж үздэг онол. За энэ онолын одоо үүднээс Ян Камскийн үеэс л одоо явж байгаа бүх одоо орчин үеийн сургуулийн системийн сургалтууд бол нэлээд хэдэн одоо 300-400 жилд болоод ерөнхийдөө ингэж явж ирсэн. За энэ онол маань зүгээр нэг ангүй 300-400 жил явж ирсэн биш, шинжлэгдээд өөрчлөгдөд одоо 21-р зуунд ч гэсэн бихаризмын онолыг шинэ одоо санаагаар одоо тайлбарлаж байгаа шинэ онолууд бас араасаа гарч ирж байна. Гэхдээ өнөөдрийн сургалтаас бүрэн ачигтай тайлбарсан онол биш, тодорхой хэмжээгээр бас хэрэглэгддэг ийм онол байж байгаа. За энэ онолын үүднээс одоо явж байгаа сургалтыг бид нар юу гэж үзэж байна вэ гэхээр гадны удирдлагаар суралцах уу гэж одоо ингэж нэрлээд байдаг. За гадны удирдлагаар суралцах уу гэдгийн дор багш төвтэй мэдлэг технологи болохоор мэдлэг дамжуулдаг технологи, сургалтаа болохоор багш төвтэй одоо ингэж нэрлээд байдаг. За гадны удирдлагаар гэхээр одоо сургууль нийгэм, сургууль, багш одоо удирдах хүнийг сургана, циркийн амьтан сургалтад адилхан сургана гэсэн энэ утга бол байж байгаа. Мэдээж энэ сургалтад бол өмнөх бидний түүхэнд бол маш их үүрэг гүйцэтгэсэн 19-20 дугаар зууны одоо сургалтыг авч явсан, өөрөө дахин шинжлэгдэж ирсэн 21-р зуунд ч гэсэн бас энэ онолын одоо судлаачид онлоо 21-р зууны сургалтын одоо бодит нөхцөл байдал нийцүүлэн одоо бас шинжилж байгаа ийм онол. Тийм учраас бихаризм таягтай хаяа оронд нь конструктивизм гарч ирээд одоо ингэсэн гэдэг хүмүүс бас их хэтэрхий туйлширч ярьдаг. Энэ бол бас тийм зүйл биш юм аа гэдэг авч юм байгаа. Дэхимийн мод дэж явж байгаа гэдгийг энэ дээр ингэж хэлээ гэж ингэж бодож байна. За онол яаж өөрчлөгдсөн? Тэгээд 21-р зуунд одоо бид нар яаж өөрчлөгдөд онол яаж өөрчлөгдөж байгаа юм бэ гэдгийг ингээд аваад үзье. За гол барьдаг одоо когнитив онол янз бүрийн зөндөл олон онолууд байна л да. За энэ онолын дотроос конструктивизмын онол гэж одоо манайха 2000 оноос хойш ярьсаар ирсэн. За 2000 онд анх одоо бид нар хичээлийн технологи шинжилгээд Монголын 8 хичээлээр технологийн шинжилгээний одоо том баг үүсээд энэ дагууд маань гарын авилга хөтөлбөр боловсруулаад Монголын бүх багш нарт сургалтыг хийж илаа. Хүн яаж сурдаг вэ гэдэг зөв тогтолцоо нь өөрчлөгчлөө шүү тамина гэсэн. За энэ үед конструктивизм гэдэг үгийг бид нар одоо анхудаа сонссон. За анхудаа сонсохдоо хинээс сонссон гэвэл Монгол Улсын их сургуулийн профессор Бурмаагаас сонссон. Би одоо 2000 онд химийн одоо тэр сургалтын багийг ахлаад ингээд одоо сургалт хийж яхад физикийн багийн одоо энэ гэрчээд Ганбат багшийн нүүрний игнэн сууж байна. Физикийн сургалтын хөтөлбөр, химийн сургалтын хөтөлбөр Бурмаа конструктивизм гэдэг юмыг анх орж ирээд тэгээ би ч одоо их сургуулийн багш нар анх сонсоод итгэхгүй юм ч одоо юугаа яриад байгаа ямар бараг л одоо шүүмжлээд юм ч одоо юу юм бэ гэсэн. Тэгэхээр өнөөдөр тэрнээс хойш 14 жил 10 гаруй жил өнгөрөхөд конструктивизм гэдэг үгийг ярихгүй судлаач шалгах, энийг ярихгүй багш шалгах, сургуулийн захирал менежер алга бүгдээрээ конструктивист амлаар одоо бид нар ч амьдарч байна. Бид нар сургалтаа явуулж байна. Бид нар шав төвтэй, хүүхэд төвтэй сургалт явуулж байна. Бид нар идэвхтэй сургалт явуулж байна гэж ингэж ярьдаг болсон байна. За конструктивизмын онолын гол одоо сургалтын сэтгэл судлалын онол шүү дээ тийм ээ орчин үеийн. За гол санал юу вэ гэхээр хүн мэдлэгийг идэвхгүй хүлээн авч биш. Зүгээр нэг би одоо ингэ заагаад байхад тэр чинь сураад байна гэдэг ойлголт байхгүй. Ганбат багшийн талаар нэлээсээ ярьсан байх. Яг бол ярианы төгсгөл энэ дээр л юм гол яриан бол төвлөрч ирсэн. Харин өөрөө идэвхтэй үйл ажиллагаар боловсруулан өөрөө зохиомжлон бүтээдэг гэсэн. Тархин дотроо тэр юм бол өөрөө мэдж авч өөрийнхөө бүтээлч үйл ажиллагаар өөрөө сурсан юм бол одоо тэр хүнд мэдлэг чадвар болж үлдэн шүү гэсэн энэ ийм одоо гол
ойлголт нь юм байдаг. За энэ онол дотор хэд хэдэн гол санаа явж байна. За энэ гол санаануудыг бид нар барил энэ үүднээс л одоо асуудалд хандаж явахыг хөтөлбөр хийсэн ч, багшийн хичээл суулсан ч, сурах хүчиг бичсэн ч, сургалт хийсэн ч энэ онолын гол санааг бол бид нар одоо улаан шугам болгож барьж явж явах хэрэгтэй юмаа гэдэг нь харагдчихэв. За мэдлэг бол суралцагчийн орчин ахуйд хаасааг өөрөөр нь бүтээхлээр оршин байдаг. Бидний эргэн тойронд байгаа юм чинь бүгдээрээ л хүн сурахад зориулсан мэдлэг. Амьдралаас тасархаа тэр дээр тэнгэрт мэдлэг газарт одоо амьдрал байна гэж байхгүй. Энэ амьдралчд өөрөө мэдлэг. Бидний хүн сурах объект бол энэ өөрөө байна. Мэдлэгийг хүн олж илрүүлээд хэрэглэж харьцах явцад тэр нийтийн өвдөд болон төвж идэг. Олж илрүүлээд хэрэглэж мэдэх явцад тэр нийтийн өвдөд болж төвж идэг. Тэгэхээр конструктивизмын онолын гол санаа бол 1980-аад оны үед дэлхийн одоо боловсрол судлалын судлаачид сэтгэл судлалын судлаачид боловсруулсан гэж үздэг. 20 жилийн дараа Монголын одоо эрдэмтэд энийг ойлгоод ингээд Монголын боловсрол түгээсэн байна. 10 жилийн дотор бид нар бүгдээрээ ярьдаг болсон байна. За ярьж байгаа сайн хэрэг боловч яг хийж чадж байгаа нэг бол асуудал их байна. Чадж байгаа ч гэж хэлэх сургууль багш нар байна. Массын хувьд бол ихэнхдээ бид нар чадахгүй байна. Чадахгүй байгаа учраас дахин юмаа шинжилээд дахин одоо жишээ татаад дахин туршлага судлаад ингээд байгаа асуудал бол бид нар бас ёсоор нь тэр үр хэрэгжүүлж чадахгүй байна. Тэгэхээр боловсролын том тоогоо маасыг ингээд өөрчлөөд нэг өдөр юм уу 4 жилд ч юм уу 2 жилд 20 жилд өөрчилчихнэ гэдэг нь өөрөө бас төвөгтэй асуудал. Гэхдээ бид нар цаг хугацаа алдахгүй бол шуурхаа одоо 21-р зууны дэлхийн бусад орнтой бол хөл нийлж явах хэрэгтэй. За багш суралцагчийн мэдлэг бүтээх үйл ажиллагааны менежер, туслах зөвлөгч, хэн зохицуулагч гэж бид нар 90-аад оноос хойш одоо тод шиг ярьсан өнөөдөр ярьсаар л байгаа. Гэхдээ ярих нэг хэрэг ярьсаар байгаа ойлгоод хийх бол өөр хэрэг юм аа гэдэг нь одоо бол хийх шатруугаа бид нар бас ороод ирчлээ ер нь бол. За ингээд конструктивизмын онолыг одоо баримтлан өнөөдөр явж байгаа сургалтыг бол ерөнхийдөө судлаачид юу гэж үзэж байгаа гэхээр өөрөө удирдлагаар суралцах юм. Өөрийн гэдэг нь юм бэ гэхээр хүүхэд өөрийгөө удирдах суралцах уруу бид нар шилжиж шүү гэсэн том одоо санааг бид нар ойлгох цаад мөн чанарыг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр гадаа удирдлагатай суралцах уу өөрөө удирдлагатай суралцах уу хоёр гэсэн энэ хоёр том хувьслах дээр бид нар одоо өөрчлөлтөө хийж байгаа юм байна. Тэгэхээр одоо 21-р зууны суралцахын гол шинжийг бол өөрөө удирдлагатай суралцах. Хүүхэд өөрийгөө удирдах сурна. Хүүхэд өөрийгөө удирдах сурах учраас хүүхдэд өөрт нь сургах тэр зорилгоодыг сурах зорилгоодыг бид дэвшүүлнэ. Хөтөлбөртэй стандарттай тэр хөтөлбөрийн дагуу багш удирдна. Хүүхэд өөрөө идэвхтэй үйл ажиллагаа хийж сурна. Хүүхэд өөрийгөө хянана. Хүүхэд өөрөө үйл ажиллагаа явна. Хүүхэд өөрийгөө үнэлнэ. Тийм учраас үнэлгээнд дээр одоо өөрийн үнэлгээний арга гэдэг бүх юм өөрөө гэсэн үгтэй болж ирж байгаа. Энийг бүхэн. Энэ нь бол багшийн нуруунд дээр гачаад тодорхой хэмжээгээр бас хөнгөвчилж байгаа. Хэрвээ бид ойлгож хийх юм бол бид бүх хариуцлагыг өөр дээр авсан сургууль багш нар. Тэр хэдэн мянган хүүхдийг сурах нь миний үүрэг, гомбыг сурах нь миний үүрэг, дончгийг сурах нь миний үүрэг гэдэг одоо энэ бүх үүргүүдээ бид нар контролын даалгавар боловсруулах нь миний үүрэг, хяналтын ажил авах нь миний үүрэг, засах нь миний үүрэг, дүнгээ тавих нь миний үүрэг. Одоо ерөөсөө бүх юмыг миний үүрэг гэдээ авцсан. Гэтэл хүүхдийн өөрийнх нь тэр сурж байгаа хүний үүрэг нь хаана байгаа юм бэ гэдэг асуудлыг бид нар одоо ярих цаг болчиход байна л да. Тийм учраас тэр хүүхэд өөрийгөө удирдах өөрийнхөө үйл ажиллагааг идэвхтэйгээр удирдах. Би юугаа сурчаад байна, юугаа сураад байна гэдгээ өөрөө тооцоод үнэлгээний сайхан өөрийн үнэлгээний даалгавруудыг хийгээд кабинет нь хадаад өгчих. Тэр даалгавраар хүүхд өөрийгөө үнэл. Энийгээ би чадсан байна багш, энийгээ чадахгүй байна гэдгээ багштай ирчхээлгээд ингээд одоо асуудал хандах юм бол багшийн одоо тэр өөр дээрээ наасны их үйл ажиллагаанууд магадгүй багасаад бид бүх юмыг одоо өөр дээрээ өөрдөг тэрнийг юмнасаа одоо гарчиж болох юм. Гэсэн нэг юм тодорхой хэмжээгээр мэдээж энэ багшийн одоо боловсролдох үүрэг хариуцлага байхгүй одоо эмх замбраагүй одоо сургана гэсэн үг бас биш. Багшийн үүрэг хариуцлага илүү ч нэмэгдэж байгаа. Яагаад гэвэл энэ бүгдийг өөрөө удирдахыг суралцахын тулд багш маш их зүйлийг уншина, маш их зүйлийг боловсруулна, маш их зүйлийг бэлтгэн. Тэр бэлтгэснийхаа дараа ангид орсон хоолой бол одоо хүүхдүүдийг ажилуулах тэр үйл ажиллагаа. Тэгэхээр ангид орохоос өмнө багшийн үйл ажиллагаа илүү ихээр нэмэгдэж байгаа гэдэг нь эндээс бол харагдаж байгаа. За өөрөө удирдлагатай суралцахуудаар суралцагч төвтэй гэдэг одоо сая хүүхэд төвтэй гэж хэлчихлээ зөв тийм үү? Мэдлэг бүтээлх технологи. Тэгэхээр сургалтын технологиг бол өнөөдөр бид нар одоо хоёр л ангилж үзэн хамгийн ерөнхийд нь сайн мэдлэг дамжуулдаг технологи, мэдлэг бүтээлгдэг технологи. Тэгэхээр бид нар олон сайхан манай багш нар технологи арга зүй гаргаад одоо ингээд сурчлаад байгаа сайн хэрэг. Тэгвэл бид нар яг мэдлэг бүтээлгэх технологийн одоо шалгуур шаардлага бүх юмыг хангаж байна уу?
Эсвэл одоо мэдлэг дамжуулдаг технологи элементүүд зонхолж байна уу? Мэдлэг бүтээлэгдэх технологи элемент зонхолж байна уу гэдэг дээр бид нар анхаарлаа хандуулах хэрэгтэй гэж үзэж байгаа. За ингээд ихээр бид нар шинжлэх зүйл бас явахгүй болно. Өнөөдөр ингээд яриад багш нар ингээд хийхээр бид нарт аюулгүй олон зовлон байна. Хөтөлбөр маань мэдлэг бүтээгдэхүүнч тийм сайхан хөтөлбөр боловсруулж гарч ийн үү хүрээлэнгээс. Сурах хүч зохиож байгаа багш нар маань тэр мэдлэг бүтээгдэхүүн сайхан сурах хүчийг гаргаж чадж байна уу? Хамгийн гол нь ингээд сайхан технологи гаргаад ингээд явхаар энийг үнэлдэг үнэлгээ маань өөрөө нөгөө юу үнэлж ийн гэдэг асуудал ингээд гарч ирнэ. Тэгэхээр бид нар цогцоор энийг шийдэхгүй юм бол нэг хэсгийн шинжилчээр зөвхөн хөтөлбөрөө шинжилчээд одоо сургууль багш нар минь 50 болчлоо. Одоо бид нар жинхэнэ одоо мэдлэг бүтээдэг суралцагч төвтэй технологи арга зүй руугаа хөтөлбөр рүү ороо явчлаа гэх юм бол энэ бол шоуд догматик өнгөн талаас нь дуурайсан юм болчиход байна. Тэгэхээр мөн чанар руугаа орохын тулд одоо үнэлгээгээ бид нар бас шинжлэх хэрэгтэй гэдэг нь эндээс ингээ харагдаж байгаа. Манай багш нарт тохиолддог олон зовлон байгаагийн нэг зовлон бол багш нар өөрсдөө гэдэг нөгөө төрөөс үнэлдэг барьдаг аргууд нь одоо шинжлэхдэггүй болохоор хавар тийшээ бараад тесттэй чийжлэхээс аргагүй байдал руу ингээд ордог шүү дээ тийм ээ. За конструктивизм амал гэдгийн гол санаануудыг одоо сая бид ярьлаа. Тэгэхээр конструктивизм амлын хувьд одоо бас нэг үлгэж авах хэдэн чухал зүйлүүд бас байна. За бүх амлыг одоо амлын гол санааг нь мэдчих нь мөн чанарын л одоо буюу одоо тэр амлын концепцийг барих нь л одоо таанаас явж чухал шүү дээ. Тэр амлыг одоо хэдэн амлын хэдэн 10 мэдлэг агуулгыг чийжлээд ярьдаг байлаа гэдэг энэ хэрэгэлдэг л байхгүй юм бол энэ одоо хиндэж хэрэггүй л одоо юм шүү дээ. За суралцагчийн мэдлэгээ бүтээж буй процесс илүү анхаардаг. Өөрөөр хэлбэл үр дүн чухал биш гэдэг нь одоо бүр үр дүн хэрэггүй гэж байгаа юм ш. Яаж энэ үр дүнд хүрэх гэдэг нь чухал. Хүүхэд яаж энэ мэдлэгийг ингээд бүтээч вэ? Тэр нь зөв мэдлэг байна уу, ташаа мэдлэг байна уу, одоо өрөөсгөл мэдлэг байна уу, худлаа мэдлэг байна уу? Худлаач гэсэн одоо мэдлэг бүтээж бол яаж одоо хүүхэд ингээд ажиллахаараа яаж сэтгэхээр ингэж худлаа мэдлэг бүтээх юм бэ гэдэг тэр процесс тэр юм судалдаг энэ онол бол ерөн судалгааныхаа гол анхаарлыг чиглүүлдэг. За мэдлэг бүтээх дидактик шийдэл чухал. Яагаад ийм мэдлэгийг ер нь ямар дидактик шийдэл буюу ямар үйл ажиллагаагаар бүтээж байна? Дидактик шийдэл гэдэг танаас бас хатуудаж магадгүй тэртээ сургагч багш нар бол бас судалгааны түвшинд ярьж сурах хэрэгтэй. Тэгэхээр ямар мэдлэгийг ямар үйл ажиллагаагаар бүтээгдээд байна гэдэг энэ судалгаа бол одоо та бүхэн хийдэг ажил. Судлаачид бидний хамтарч хийдэг ийм ажил болчиход байгаа. За мэдлэг бүтээх үйл ажиллагааны схемээр энийг илэрхийлдэг энэ онол бол за ингээд үзэхээр одоо 21-р зуунд конструктивизм онол бол ерөн сургалтын бас цөм онол болж явж байна. Одоо мэдээж олон онол цаашаа гарахад байлгүй мэдээж шинэ зуун эхлээд 10 гаруй жил болж байна. А гэвч өнөөдөртөө бол одоо хамгийн чухал одоо гол одоо цөм болж өргөн хэрэглэгдэж байгаа онол бол энэ байна. За энэ бүх үзэл санаа, саяны конструктивизмын одоо үзэл санаа суусан байх юм бол өөрөө удирдахтай суралцах уу. Тэгээ хаан суух гэхээр бүхий л одоо зүйлд бидний хөтөлбөр арга зүй тэгээд одоо ангид явж байгаа хичээл багшийн үнэлгээ одоо бүхий л одоо боловсролын үйл ажиллагааны бүх элементүүд бол энэ онолын санаа сууж иж энэ одоо үр дүнтэй болох юмаа гэсэн юм санаа байна. За мэдлэг бүтээх үйл ажиллагааг энэ онолоор бол бас нэг хоёр хувааж үзээд байгаа энэ таанаас хэрэгтэй ч байж мэдэх юм бас хэрэггүй ч байж мэдэх юм. Классик шинжтэй гэдгээрээ тусгай болон ерөнхий чадруудыг хөгжүүлэх одоо ажиглалт хийлгэх, харилцан ярилцах, тайлбарлах, турших гэх мэт ийм одоо арга замууд ийм ерөнхий чадруудыг хөгжүүлэх талын одоо ийм юмнууд ингээд одоо ажиглах чадварыг хөгжүүлэх ингээд зорилго тавиал ажиглах чадварыг хөгжүүлдэг хичээл, шүүмжлэх чадварыг хөгжүүлнэ гэж шүүмжлэх одоо чадварыг хөгжүүлдэг хичээл. Зарим улс орнуудад бол аюул өргөн ийм хөтөлбөртэй улс орнууд бас байна л да. Харьцуулах чадварыг хөгжүүлнэ гэж ярих чадварыг хөгжүүлнэ гэж ингээд явдаг нэг ийм одоо хичээлүүд зонхолсон ийм сургалтууд бас явагдаж байна. За энийг болохоор зөвхөн классик шинжтэй гэж ингэж ангилаад байгаа юм. За прагматик шинжтэй гэдгийн дор амьдралын тодорхой асуудлыг шийдвэрлэх. Одоо өнөөдөр энэ амьдрал дээр байж байгаа асуудал иргэн тойронд бишгүй дээ олон асуудал байна. Энэ тохиолдсон асуудлыг шийдвэрлэх замаар хүүхдүүдэд одоо мэдлэг чадвар олгодог энэ сургалтыг болохоор прагматик шинжтэй гэж үзээд байна. За бидний одоо ингэж явж байгаа байдлыг харахаар
классик шинжтэйч байгаад ашиг байгаа, прагматик шинжтэйч байгаад ашиг байгаа. Гэхдээ багш нарт бол энийг нэг их ангилаад би классик шинжтэй одоо мэдлэг бүтээлэг технологи хэрэгжилж байна, би прагматик шинжтэй мэдлэг бүтээлэг технологи хэрэгжилж байна гэж ярих нь боловдоггүй. А зүгээр танаас сургууль багш гэдэг бол багш нараас дээшээ түвшингээ улсад гэж би ингэж ойлгож байна. Тийм учраас зүгээр онлын үедээ та бүхэн энийг одоо бас мэдчих шаардлагатай болов уу гэдэг утгаар нь ингэж хөргөж өгч байна. За одоо бид нар одоо боловсролын одоо өөрчлөлт шинжилтийг хийсээр ирсэн түрүүн би нэг 1911 онд бол сургууль байж байсан. Богдхаант засгийн үед тийм ээ. Хэн байгалийн ухаан, математик одоо таануусын заадаг бүх хичээл орж л байсан. Энэ түүхийг судлаад үзэх юм бол түүх бэлтгэнэ байна. За бид голцоо мэдээлэл 21 оноос хойш одоо сургууль байгуулагдсан шиг ингээд аваа явцсан учраас өөрөөсгөл магадгүй 1911 оноос өмнө байж л байсан. Манад бол үсэй зүгээр яаж хүнээ сургаж ирсэн үгүүдийг одоо судлаад ингэжсэн байна гэдэг баримт нотлохотой гаргаад ирсэн судлаачдын ажил их хомс байгаа учраас та бүхэн өмнө бид нар юм хэлж чадахгүй байна. За би байгалийн ухааны одоо байгалийн ухааны хичээлээр жишээлбэл байгалийн боловсролын зорилго яаж өөрчлөгдөж ирсэн байна гэдэг зүгээр энэ графикаар жишээ болгож харуулах гэж байна. Өөрчлөлт шинжилтээр зайлшгүй тасралтгүй явах ойлгомжтой. Өнөөдөр бид өөрчилж байгаа юм хэдэн жилийн дараа өөрчлөлт нь ойлгомжтой. Ингээд өөрчлөлт бол мөнхийн зүйл гэдэг нь бас ойлгомжтой. За 24 оноос шинжлэх ухааны мэдлэгийг ардын сургууль мужид ухаантай холбох гэсэн энэ зорилгыг дэвшүүлээд 24 оноос одоо үед гарч ирсэн бага боловсролын хөтөлбөрийг харахаар энэ одоо яг ийм зорилго дэвшүүлсэн байна. За 73-аас 90 онд мэдээж байгалийн ухааны хичээлүүдээр их олон өөрчлөлтүүд хийсэн байгаа. Гэхдээ тэр олон өөрчлөлтүүдийг нэгтгэхэд үзэхээр байгалийн шинжлэх ухааны мэдлэг эзэмшүүлэх гэдэг зорилго, тэрэн дотор бүр гүн бат мэдлэг эзэмшүүлэх гэдэг зорилго бол их байгаад байгаа. За энийг бол бид нар одоо ойлгож байгаа. За 90-ад оноос эхлээд шинжлэх ухааны мэдлэгээ амьдрал хэрэглээтэй холбох гэдэг нэг прагматик сургууль мужуулах гэдэг энэ конструктив замын зарим санаа ер нь бол прагматизм руу нэлээд гарч ирсэн ийм хэрэглээтэй холбох гэдэг юм чинь бол 90-ад оны үеэс Монголын боловсролд орж ирсэн байна. За ингээд контекст суурилсан сургалт интергээр зөндөө юм яригдсан манай багш нар мэдж байгаа байх гэж бодож байна. За 2004 оноос суралцагчид цог чадамж төлөвшүүлэх мэдлэг бүтээлэх гэдэг юм чинь одоо 2004 оны цог чадамжаас суурилсан боловсролын стандартад одоо орж ирсэн байгааг та бүхэн мэдж байгаа. За энэ стандартын маань албан ёсны батлагдсан хугацаа 2009 онд дууссан. Төлөөлөлтөд өнөөдрийн байр сууриас харахад энэ стандартыг хүчингү олгоцсон яам одоо сайтын тушаалаад хүчинтэй гэдэг одоо хэрэглээд одоо энэ стандартыг барьж байгаа үйл ажиллагаа хийгээд байх нь амьдрал дээр бас алга. Ингээд үзэхээр нэг ийм стандарттай одоо бид нар явж байгаа. За тэгэхээр конструктивизмын онолын санаа Монголын боловсролд ерөнхий боловсролд хэзээ орж ирсэн бэ гэдэг нь саяны 2000 оны технологийн шинжилэл 2004 оны стандартад бол хүн бас сууж өгсөн гэдэг нь ингээд харагдаж байна. За энэ хоорондоо бид нар бас 2008 онд үндэсний хөтөлбөр шинжилсэн гэдэг бид таахан хэлсэн. За үндэсний хөтөлбөрийн зорилго бол цог чадамжинд оруулах үе нэмрийг хөр хүрдүн гэдэг үгээр одоо томьёолж хийсэн юм үндэсний хөтөлбөр. Өнөөдөр та бүхэн энэ хөтөлбөртэй нацагдж байгаа шүү дээ ер нь бол. За 2012 оноос шинжлэх ухааны тухай мэдлэг, шинжлэх ухааны мэдлэгийг бүтээх гэсэн юм хоёр зүйл рүү орж ирсэн. Одоо энэ шинжилж байгаа хөтөлбөр маань ялангуяа манай байгалийн ухаан дээр бол ийм хоёр зүйлийг. За энэ тухай гамбаа өгшөрсөн үгүй? Гамбаа тушаа шинжлэх ухааны мэдлэг, тухайн мэдлэгийг ярьсан уу? Ерөнхийдөө ярьсан уу? Ярьсан байх гэж ингэж бодож байна. Тэгэхээр одоо манай шилжил миний мэрэгжил химийн шинжлэх ухаан, химийн одоо мэрэгжилтэй учраас химийн шинжлэх ухааны тухайн мэдлэг, химийн мэдлэг гэж хоёр юм болж орж байна. Өмнө нь бол бид нар химийн зам, химийн мэдлэг гэж ярьдаг байсан шүү дээ. Тэгэхээр ийм хоёр юм болж орж ирж байгаа. Тэгэхээр энэ онцлогоо бид нар химийн шинжлэх ухааны тухайн мэдлэг гэж юу юм? Шинжлэх ухааны тухайн мэдлэг гэж юу юм? Шинжлэх ухааны мэдлэг гэж юу юм гэдэг асуудлаа. За энэтэй холбоотойгоор одоо шинжилж байгаа хөтөлбөр дээр шинжлэх ухааны арга барил гэдэг суур боловсролын төвшин. Бага боловсролд одоо манайх та бүхэн ерөнхий боловсролын үзэл баримтлал гэж бичиг баримт бодлого хавар яамнаас гарсан үзсэн байлгүй. За энэ бичиг баримт бол бага боловсролд сурах арга барил сургана. Суур боловсролдоор шинжлэх ухааны арга барил сургана. Ахлах боловсролд болохоор шинжлэх ухааны арга барил сургана гэсэн ийм зорилтыг бол дэвшүүлсэн байна. Тэгэхээр одоо энэ зорилтуудаа бид нар бас анхаарч яж багш нартай одоо хүрэх ёстой маа гэдгийг энэ зүгээр саяны жишээгээр бол хэлчихэж байгаа. За ингээд миний ярианы эхний хэсэг бол дуусч байна. Ер нь энэ боловсролыг ингээд шинжилээд байгаагийн цаана онд нь шинжилээд байгаа маа. Онд нь яаж шинжилээд хуучин ямар байсан, одоо ямар болчиход байгаа гэсэн санааг л одоо би саяны одоо хэдэн слайдаар харууллаа. Одоо ярианы 2 дугаар хэсэг бидний зорилт хүүхд бүрийг хөгжүүлэх.
хүний хөгжил гэж юу юм бэ гэдэг асуудлыг ярих юм бол олон янзын тодорхойлолтыг гарган таагүй надаас илүү баг ярьчих байх гэж бодож байна. А хүний хөгжил гэдгийн дараа одоо дулмаагийн хөгжил, цэцгээ багшийн хөгжил гэдээ ярих юм бол мэдээж энэ хүний хөгжлийг олон шалгуур үзүүлэлтээр хэдэн мянган бүр олон төдийгүй хэдэн мянган одоо мэдлэг чадвараар нь дүгнж болох байх. Гэхдээ энийг бол бид нар хөгжлийн 3 айл гэдэг юмыг авч үздэг шүү дээ. Социализм үедээ ч бид нар ингэж л авч үзэж байсан. Капиталист нийгмийн үедээ ч бид нар ингэж л авч үзэж байна. Оюун ухааны хөгжил. Оюун ухаан нь ямар юм? Сэтгэл нийгэмшгүй нь ямар юм? Би өдөр эрүүл мэнд нь ямар юм гэж ийм 3 айл хаваадаг. Тэгэхээр одоо таамс бүгдээрээ мэдж байгаа. За ингэж авч үздэг. Тэгвэл хүний хөгжүүлнэ гэвэл бид нар энэ 3 зүйлийг нь оюун ухааныг нь хөгжүүлнэ. Сэтгэл нийгэмшгүйг нь хөгжүүлнэ. Би өдөр эрүүл мэндийг хөгжүүлнэ. А тэгэхээр өмнөх бидний уламжлалт өөрчлөлт байгаа юм уу бид нар бас нэг дутагдaltaй гэдэг юм уу энийг бид нар дутагдал гэж үзэж болохгүй юм а бас яг бид нар цаг үедээ тохирсон боловсрол цаг үедээ тохирсон сургалтын технологи цаг үедээ тохирсон юмар цаг үеийн нийгэм маань хөгжиж бид хүн төрөлхтөн хөгжиж байгаа учраас хөгжлөд байгаа бид нар өөрчлөгдөж байна. Тэрнээс биш 20-р зууны одоо нурдуур сууж байгаа Ахмад багшнаас сууж байгаа сайхан энэ багш нар бол одоо тэр үед буруу юм заагаад тасрагдаад буруу технологиор явсан биш тэр үедээ л одоо чадлаараа одоо хөгжүүлж явж байсан. Өнөө үед энэ юм чинь маш хурдан хөвсөж өөрчлөгдөж байгаа энэ хорвоо ертөнц тэрийг дагаад нийгэм өөрчлөгдөж байгаа нийгмийн дагаад нийгмийн тогтолцоо боловсрол өөрчлөгдөж. За хэрвээ энэ гурван юмыг одоо тэгэхээр бидний уламжилт одоо сургалтууд олцсон оюун ухааны тал их барьсан. Хүүхдийг л ерөөсөө их оюун ухаантай болгочих юм бол тэгэл одоо хөгжүүлжтэй гэж үздэг ийм байсан. За гэтэл одоо сэтгэл нийгэмшүү бие өдөр эрүүл мэнд гээд хүмүүжил төлөвшөлт одоо бусад асуудлыг нь бол орхигдуулж яах гээд сүүлийн үед нэгэн хэсэг явцсан үед шүүмжилсэн. Орхигдуулсан биш одоо боловсролын зорилт хөтөлбөр стандартад тусгасан ганцхан яаж тусгацсан бэ гэдэг яаж тэрийг төлөвшүүлдэг юм бэ гэдэг арга механизм нь өөрчлөгдсөн учраас энийг бид нар танихгүй яваад байгаа. Танихгүй. За оюун ухааны хөгжлийг хэрвээ бид нар нэг хүүхдийг аваад одоо энэ дэлхийн олон улсуудын батсан жишээ бидний амьдрал дээр ч бид нар одоо өөрийнхөө шагнал дээр баталж байна. Хүүхдийг одоо оюун ухааныг нь гоц хөгжүүлээд энэ хоёр хөгжлийг үлдээх юм бол оюун ухаантай робот гарна. Сэтгэл зөрөхгүй робот. Робот гэдэг бол одоо оюун ухааны дээд одоо төвшөнд хөгжсөн тэр хүнийг бид нар гаргаж чадна. Манай одоо олимпиад бүрддэг зарим багш нар ч гэсэн энийг одоо анзаарсан ярьж ирлээ. А гэтэл сэтгэл нийгэмшгүй багаар ажиллах хамтрах хүний төлөв сэтгэл байхгүй. Тэгээ магадгүй тэр их хэтэрхий өндөр оюун ухаантай ингээд ийм одоо сэтгэл зөрөхгүй ийм хүнийг гаргачих юм бол энэ хүн бол нийгэмд ач тусаа өгөхөөс илүүтэй аюул замдагч одоо өгчөөж магадгүй нийгэм хамт олондоо. За энэ гурван хүний хөгжлийг бол дидактик одоо энэ орчин үеийн боловсролын онолд сурцхан гурван мөж гэж нэрлэж байгаа. Гэхдээ сурцхан гурван мөж нь энэ юм бол энэ гуравт бид нар хүний чинь сургана шүү дээ. Энэ гурав сурж байгаа бид нар хүүхдийг хөгжүүлж яах гэж ингэж үзнэ. За ингээд үсгээр когнитив мөж, аффектив мөж, психомоторик мөж гэж ингэж ярьж байгаа. Сурагч багш нар учраас та бүгд энийг бид нар өнөөдөр ярьж байгаа юм биш. Манай олон судлаачид ярьсаар ирсэн. Олон ч ном одоо манай Жакагийн төслийн ном энэ төр гэдэг аюул олон номон дээр манай одоо судлаачид бол өөрийнхөө номон дээр чадах ятгаар энийг бол тайлбарлан биччихэдэг. Тэгэхээр одоо бид нар зөвхөн оюун ухаан биш когнитив мөчөд оюун ухаантай ноцтолно. Тэр аффектив буюу хандлах төлөвшөлттэй ноцтолно. Психомоторик буюу бие үлдэр эрүүл мэндийн хөгжилтэй ноцтолох шаардлага гарч ирж байна гэсэн. Тэгэхээр одоо шинжилж байгаа 21-р зууны одоо дэлхийн улс орнуудчид бидчдэр энэ гурван мөчийг гурвангийн авч үзэх тухай асуудлыг ярьж байна. Тэгэхээр энэ гурвыг одоо аль болох одоо ойлгож манай судлаачид хөтөлбөртөө одоо тусах шаардлагатай гэж ингэж үзэж байна. За жишээ харуулъя. Бид бол одоо хамбатагч бид нар одоо бид ч яг одоо маш олон улсууд бидтэй одоо хөтөлбөрийн баг гэхээр асуур боловсролын хөтөлбөрийн баг одоо манайх хамбатагч бүтээр байгалийн ухааны баг жишээгээ харуулж байна. Энэ гурван юмыг яаж өндөр тусгаж гэнэ гэдгийг одоо харуулж байна. Тэгэхээр одоо манай суур боловсролын байгалийн ухааны хөтөлбөр маань загвар сургуулиуд дээр очсон туршигдж байгаа төрүүлжсэн. За хөтөлбөрийн зорилт бол энэ байна. Хүүхэд хөгжсөн байх зорилт гэдэг би нэрлэлцээ. Уг нь хүүхэд хөгжүүлэх зорилт гэдэг хөтөлбөр дээр байгаа. Хүүхэд хөгжүүлэхээр бас бид нар өөр дээрээ хариуцлага өгчөд байгаа. Бид хөгжүүлэх гэдэг сургууль хөгжүүлэх гэдэг байгаа юм шиг. Уг нь хүүхэд сургууль дотор өөрөө хөгжих ёстой. Тэр орчин бид нар басна. Тэр утгаараа хүүхэд хөгжсөн байх гэдэг үг бол Монгол хэлний үг бас зогч байгаа болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр энэ бол би бодож байгаа л хийдсэн. Тэгээ манай хүмүүс бас зөвшөөрсөн юм уу байгаа. За суур боловсрол байгалийнхаа 14 оны хөтөлбөр дээр оюун ухааны тал дээр бид нар юуг одоо хүүхэд зорилго болгож юу гэдэг асуудал байна. Цэнхрээр тэмдэглэсэн нь бол хандлага. Тэр доор нь 3 цагаан бол психомоторик буюу тэр одоо эрүүл мэнд бие үлдэр буюу тэр одоо хөдөлгөөний өвдүүд нь оруулж байгаа байгалийн ухааны хувь нэмэр. Нийгмийн ухаан болоос өөрийн хувь нэмрээ оруулна.
Хилэлээрээ нэмэр оруулна. Одоо хөгжим дуудаг таамасын одоо заадаг бүх хичээлүүд бол өөрөө онцлогтойгоор нэмэр оруулах боловч энэ бол ерөнхийдөө суурь боловсролын өмнө одоо байх ёстой зүйл. Тэр байх ёстой ерөнхий юм ялгачаад энийг байгалийн ухаанд руу жоохон татаж буулгаж одоо явж яах гэсэн. Жишээлбэл одоо бясалган моторик чадвар биеийн тамирын хичээл бол маш том хөв нэмрийг оруулна. Тэр төсвөр төвчээр хадуужил бүх юм чинь биеийн тамир өгнө шүү дээ. Гэтэл байгалийн ухааны хичээл төсвөр хадуужил төвчээр гэдээ ярихаар бас арай биеийн тамир шиг одоо өгч чадахгүй өөрийнхөө өгч чадах юмаа бид нар зорилго болгож байна. За жишээ болгоод танилцуулъя. Байгалийн ухааны ойлгосон мэдлэг ухтхууны буюу концепцийн мэдлэгтэй байх. Хэрвээ энэ хүүхэд оюун ухааны үжиж байгаа бол концепцийн мэдлэгтэй байсан. Ойлгосон мэдлэгтэй байж хөгжсөн хүүхэд гэж нэрлэнэ. Зүгээр мэдлэгтэй байх юм бол энэ чийдсэн мэдлэг. Тэгэхээр энэ хэдвэр түвшингийн мэдлэг байна бол таамасын мэдлэг боломын таксономи хоёрдугаар түвшингийн мэдлэгийг бол одоо хөтөлбөрт бол зорилго болгож тавьж өгч байна. Хэрвээ боломын таксономи хоёрдугаар түвшингийн мэдлэг байх юм бол энэ бол мэдлэг. Нэгдүгээр түвшингийн баримтын мэдлэгээ би шинжлэх ухааныхаа мэдлэг гэж үзээд баримтын мэдлэгтэйг нацалт нь эцсээжид хүүхд төгссөн байх юм бол ойлгосон мэдлэгтэй байх ёстой. Концепт үжил санаа одоо концепцийн мэдлэгтэй байх ёстой гэсэн зүйлийг бол тавьж өгсөн байна. Байгалийн үзэгдлийн хэсэг ажиглах харьцуулах задлан шинжилгээгээр үүргийн мэдлэгээ мэдээж оруулж өгсөн байна. Шинжлэх ухааны арга барилтай байх. Байгалийн ухаанд шинжлэх ухааны арга барил бол миний зорилго болж орж ирсэн байна. Эргэцүүлэн боддог, сэтгэн боддог байх. Хэрвээ эргэцүүлэн боддог, сэтгэн боддог хүүхдүүд гаргаж байгаа бол бид хүүхд хөгжүүлж байна. Насан туршдаа суралцах арга барилтай байх. Насан туршдаа сурах арга барилтанд байгалийн ухааны нэмэр оруулсан бол хүүхд хөгжиж байна гэж ингэж үзэх нь. За хандлага гэдгийн дор байгалийн ухааныг судлах хүсэл сонирхол болон өөрийн авьяасаа хөгжүүлдэг байх. Өөрийн авьяасаа өөрөө хөгжүүлдэг байх. Бид байгалийн ухааныг зааснаар байгалийн ухааныг сонирхох хүсэл сонирхлыг өдөөж өгөх ёстой. Энэ бол хүний аффектив чадвар. Аливаа нэг юмд сонирхолтой байх юм бол аффектив чадвар. За цаашаа асуудал шүүмжлэлтэй ханддаг байх гэдэг одоо манай дэвшүүлэлд 3 дээр орж иж байна. Тэгэхээр бид нар асуудал шүүмжлэлтэй ханддаг байхын тулд миний хичээл дээр асуудал шүүмжлэлтэй хандах үйл ажиллагаанууд хийгдэж байх ёстой. Тэгжиж энэ хөтөлбөр хэрэгжих ёстой гэсэн. Идэх оролцоотой байх. Ангийн 30% 30-аа идэх оролцоотой олох хэмжээд байх юм бол идэх оролцоо гэдэг юм бол өөрийн зөнгөөрөө идэх оролцооны тухай хичээл заах хэрэг алга. Тэр үйлээр нь сургана. Бүтээлч байх. Ойлгомжтой тайлбарлах. Сонооч санаачлагтай өөртөө итгэлтэй байх. Тэгэхээр сонооч байдлыг байгалийн ухааны хичээлээр би яаж одоо бий болохгүй гэдэг байгалийн ухааны багш хичээлээр төлөвлөлтөд бодохоор сонирхолтой байх хэрэгтэй хичээл. Сонирхолтой туршилт, сонирхолтой одоо сайхан сэтгэлжүүлэх арга, сонирхолтой аргуудыг хэрэгжиж явах юм бол хүүхэд сониуч заман, сониуч хөгжинэ гэдэг ч юм уу те зорилготой хариуцлагатай байх гэдэг ч юм уу өөрийн орны түүх үйлсийн хүндэтгэл бусдын ялгаатай соёл хүндэтгэлтэй ханддаг энэ найрамдлыг эрхэмлдэг байх. Энэ ч бас байгалийн ухааны хичээлийн зорилго мөн. За гэх мэтэр ингээд үзэх юм бол за одоо психо моторик чадвар дээр орж ирж байгаа 3 зүйлээс одоо 3-10 чим орж ирж болон зүгээр тайлбарлсан. Бодис материал, багш төхөөрөмж, техник, тэтгэрийн аргуудаа нэгт нэмба ээлдүүдэд аюулгүй харьцдаг байх. Тэгэхээр энэ бол биеэр төр эрүүл мэндийн боловсролт байгалийн ухааны оруулж байгаа тоо хүн эргэн тойронд хэрэгжиж байгаа бүх юм нам хэмээн байдлаас байна. Одоо та нарт дэлгүүрт ороод идэж ууж байгаа бүх юм чинь өмсөж ууж байгаа. Тэгвэл тэрнтэй аюулгүй харьцах тухай л ярьж байгаа гэсэн. Тэрнээс бол лабораторид байгаа бодистой харьцуулах замаар тэр юмтай бид нар яаж харьцах уу гэдгийг одоо соёлоо. Өөрийн болон бусдын эрүүл мэнд байгаль орчныг хайрлан хамгаалдаг байх. Тэгэхээр өөрийнхөө төдийгүй бусдын эрүүл мэнд. За уян хатан дасны одоо зохицох чадвартай өөдрөг байх. Гэдэг ч юм уу. За ийм чадварууд. Тэгэхээр энэний төлөө одоо багш энэ чадваруудын төлөө одоо багш сургууль ажиллана гэсэн үг. За шинжлэхийн гол хандлагыг одоо сайн хэлсэн слайд ард байсан байна л да. Бага боловсрол сурах арга барил, суур боловсрол шинжлэх ухааны арга барил, бүрэн дунд боловсрол буюу ахлахангидаа шинжлэх ухааны арга барил. 10-11 дугаар ангид бол одоо шинжлэх ухаантайгаа ноцтолно. Тэгсэн энэ зорилго байна. Ялангуяа манай математик байгалийн ухаан бол одоо энэ рүү бол их төрхөө орж ирнэ. Зөвхөн шинжлэх ухааны ийм хандлагатай хичээлүүд байна. Шинжлэх ухааны хандлага багатай хичээлүүд бас байна. Шийдэл биеийн тамирын одоо хичээл 10-11 дугаар ангид биеийн тамирын шинжлэх ухааныг заах гэдэг одоо их юм заагаад байх юм бол энэ ч бас утгаа алдна гэсэн. Гэтэл шинжлэх ухааны байгалийн ухаан, нийгмийн ухааны хичээлүүд бол шинжлэх ухааны руу нэлээд орж ирнэ гэсэн. За энэ өөрчлөлтийг хайрын жил бид нар ахлахангийн хөтөлбөрийг шинжилнэ. Ахлахангийн хөтөлбөрийг шинжлэх байх гэж бодож байна. За ингээд төлөвлөгөөтэй байгаа яам. За ингээд шинжилчих юм бол энэ ахлахангийн 11-12 дугаар ангид үзэж байгаа агуулга маань ихтэй сургуулийн
нэгдүгээр курст одоо сонгон үздэг ерөнхий эрдэмийн хичээл гэж одоо дэд боловсролын шинжилгээ холбоотой гарч ирсэн энэ хичээл дээр дүүцэж очих хичээл болж байгаа. Хэрвээ хүүхэд дунд сургуультай ахлахынхаа 11-12 дугаар ангийн химийн хичээлийг үзээд энэ хөтөлбөрийг шинэ ухааны арга барилаа эзэмшээд их сургуульд орж ирээд химийн мэргэжлийг сонгосон бол сонгоод шалгалтын оноо магадгүй одоо би зүгээр жишээж хууль журам гараад учраас одоо хандлага нь ийм л байх хэвээр. Бигээс дэш ч юм уу одоо дүнтэй байх юм бол нэгдүгээр курсын тэр хичээлийг үзэхгүйгээр одоо кредитийн төлбөрийг төлөхгүйгээр дараагийн шатны хичээлээ сонгоод явуулах юм боломжтой болно гэсэн үг. Тэгэхээр ингэж дунд сургуулийн ихтэй сургуулийн холбоо ахлах сургууль гэдгээр холбож өгөх ийм өөрчлөлт бас явж байгаа гэдэг. Энэ өөрчлөлтийн хандлагуудаа одоо бид нар сайн барих юм бол сайн сурагч болсноор болно шүү дээ, тийм ээ. За ингээд миний ярианы 2 дугаар хэсэг дуусч байна. Одоо миний ярианы 3 дугаар хэсэг зарим ойлголтын талаар ярилцах нь. Тэгэхээр ярилцах гэж байгаа учраас яг юм гэж би хэлэхэд өнөөдөр хэцүү олон ургуулж үзлийн нийгэмд сургуулийн технологи гинэ, хичээлийн технологи гинэ, арга гинэ гэж би өчтөг, та гинэ гэж эзэлчдэг, нэг газар очдог, нэг хүн өөрөөр ярьдаг. Гэхдээ их сургуулийн аюул засаг машин дээр цэшүүтэйгээд одоо намайг яриад ондог. Гэтэл аюул засаг өөрийнхөө онцгоос харна, та бүхэн өөрийнхөө онцгоос харна, Ганбаатар багш өөрийнхөө онцгоос харна, Цэнцэрэн багш өөрийнхөө онцгоос харна. Бид бүхэн өөрийнхөө онцгоос хараад тайлбарлаад байх боломжтой өнөөдөр нэг мөр гэж тогтож болдгоо ийм нэр томьёонууд байна. Ингээд тогтцохоор энэ чинь хөгжчихэд байна. Хөгжчихэд байна. Сургуулийн технологи гинэ гэдэг ингээд өнөөдөр бид нар сайхан тогтцож байгаа энэ заатнаас гарч болно. 2 сарын дараа юм уу 2 жилийн дараа сургуулийн технологи гинэ гэдэг юм чинь дэлхийн нийтээр хөгжөөд нөгөө утгын чинь өөрчлөлтөд хөгжиж байгаа учраас энийг нэг мөр өнөөдөр хэлж чадахгүй байгаа. Гэхдээ бид нар энийхээ ялгаас алхах ханыг бол мэддэг байж өнөөдөр бид нар сургууч уршаа ажлыг бол одоо хийж ер нь бослого ажиллаа хийн. За тэгэхээр би та бүхэнд жишээ харуулж байгаа шууд ойлгуулахын тулд. За та бүхэн 2006 оноос эхлээд хэрэгжсэн JICA-гийн 2 шатны төслийг мэдж байгаа. Эхний шатны суралцагчдын сургууль дэмжих арга зүй гэдэг ийм нэртэй төсөл байсан. Суралцагчдын суралцахад дэмжих арга зүй. Энэ нэрнээс энэ бол мэдлэг бүтээх технологи, хүүхэд төвтэй технологи гэдэг нь одоо ингээд харагдаж байна. Суралцагчдын тэр суралцж байгааг дэмжих тийм аргуудыг бүтээх зорилготой. Тэгэхээр 2004 оны стандартыг одоо хэрэгжүүлэх багшийн арга зүйг шинжилэхийн тулд конструкторизм Монголын багш нарыг оруулахын тулд аргагүй эрхэнд одоо хэрэгжүүлсэн ийм төсөл байж байгаа та бүхэн мэдж байгаа. За ийм төслийн одоо материал суралцагчдын суралцуулалт дэмжих арга зүй гэдгийн дор хичээлийг хэрхэн төлөвлөж бэлтгэх, хичээлийг хэрхэн зохион байгуулж явуулах, хичээлийн анализыг хэрхэн хийх 3 үе шат тэдгээрийн доторх олон талт өргөн хүрээтэй үйл ажиллагааны аргыг ойлгоно гэдэг ингээд одоо тодорхойлж өгсөн байна. Яг ч одоо энэ төслийн одоо зорилгын талаас тодорхойлох юм бол энэ арга зүй гэдэг үг маань энэ тодорхойлолтын дагуу орж ирж байгаа. За энэ төслийн үед гарсан номнуудын нэрийг харъя да. Сорилт туршилтаар мэдлэг бүтээлэх арга зүй, мэдээлэл боловсруулж мэдлэг бүтээлэх арга зүй, контекст сурлан мэдлэг бүтээлэх арга зүй гэсэн ийм арга зүй ийм нэртэй номод гарсан байна. Тэгэхээр энэ мэдлэг бүтээлэх арга зүйг одоо та бүхэнд хүргэсэн хамгийн анхны одоо Монголын боловсролд хэрэгжсэн том ажил бол энэ JICA-гийн төсөл байгаа гэдэг нь ингээ харагдаж байна. Энэ төслийн номод өн төлөвлөгөөд харсан учраас та бүхэн бол энэ дээр бас нэлээд одоо уншиж судалдаг байлгүй. Энийг бол одоо мэдчихэж байгаа. Тэгэхээр энийг дандаа технологи гэж нэрлэегүй ороод арга зүй гэж нэрлсэн байна. Арга зүй. За арга туршлага гэдэг үг бас бид нар өөрөө хэрэглэнэ. Хинэн шилдэг ахмад багшийн туршлага юм эсвэл одоо мундаг залуу багшийн туршлага юм. Аль нь миний арга зүй юм, тэр багшийн арга зүй юм, арга юм гэдэг үг нь. За арга туршлага гэдэг дээр би одоо бас жишээ танилцуулж байна. Та бүхэн өөрсдөө толгойн дотроо бодоод энийг ялгах салгаасаа гэдэг үгнээс энэ хэсгийг мэдээллийн хэсэг. За дадлага цэгийн сайтад ороод харсан чинь Монгол Улсын гавьяа туушгийн эренцэнд оржийн тайлбартай дасгалын аргыг бүтээгчээр хэрэглэж тайлбартай дасгалын аргаар Монгол хүчний хичээлийг үр нөлөөтэй заадаг арга туршлагыг бий болгож манай орны хот хөдөөгийн олон сургуулийн Монгол хэл хүчний багш нар сонирхон судалж ажилдаа нэвтрүүлсэн гэсэн үг байна. Тэгэхээр гавьяа багш эренцэнд оржийн технологи гэж нэрлэегүй байна. Арга туршлага гэж нэрлсэн байна. Бас арга зүй гэж энийг нэрлэегүй байна. Тэр энэ бол Монгол даяар гарсан одоо залуу багш нар мэдэхгүй байж магадгүй одоо миний үеийнхэн бид нар бол одоо үлгэр загвар болгоно юу Монгол хэдний хичээл байгууллагын хэрэгж болох уу энэ төргээ бас үзчихсэн ийм туршлага байгаа. Тэгэхээр Монголын ер нь маас одоо Цэнцэрэн багш сайн мэдж байгаа байх та тийм ээ зэндээ. Ер нь маас бол нэлээд нэвтэрсэн биз багшийн туршлага. Нэвтэрсэн. Энэ Булган аймгийн одоо Булганыхны ганц бахархал шүү дээ энэ одоо тийм туршлага чинь. Тий. За ингээд үзэхээр энэ бол одоо арга туршлага юм байна гэдэг нь ингээ харагдаж.
сайн арга туршлага гаргачих юм бол сургууль багш нар өөрсдөө сонгоод энийг нэвтрүүлээд явах юм байна. За арга гэдэг үг бас байна. Арга гэдгийн жишээ арга сэтгэлгээ хөгжүүлэх мэдлэг бүтээлх аргууд одоо олон янзаараа хөгжиж байна. Данидаас соорсон үеэс бид нар одоо эвлүүлгийн арга, инсерт арга, кодагли арга баахан аргуудыг одоо ингээ хэрэгэлсэн. За энэ аргууд маань нөгөө мэдлэг бүтээлэгдэг, нөгөө идэвхтэй, нөгөө хүүхэд төвтэй сургалтын чинь үед хэрэглэгддэг. Тэрийг гой болгодог ийм аргууд. Тэр энийг бол манай Монголын багш нар бол нэлээд одоо хэрэглэж ингэж сурсан. Ер нь одоо хэрэглэх шаардлага ч гэсэн одоо их гарч байгаа. Тэгэхээр энэ аргуудын маас амжилт нь өнөөдөр хөгжиж байгаа аргууд энэ аргууд өнөөдөр бас их өөрчлөгдөж хөгжиж байна. За ганц хоёр жишээ та бүхэнд одоо хүрэхээр энэ аргуудыг бүх хичээл таардаг. Эвлүүлгийн аргыг бол Монгол хэлний хичээл чиргэлэн, байгалийн хичээл чиргэлэн, математик, баг суур ахлах гэхгүй, дээд сургууль гэхгүй ерөөсөө ямар ч хичээл хэрэглэгддэг. Энэ хичээлийн онцлогтой нэг ч үг байхгүй. Хичээлийн онцлогтой нэг ч элемент байхгүй. Ийм аргууд. Тэгэхээр энэ аргуудыг бол одоо ер нь өвгөн хэрэглэхийг одоо орчин үед дэмжих нь бол зүйтэй гэдэг дээр одоо ингээд бодож байна. За манай математик байгалийн хичээл одоо улсын дэлхийн жишгт нийцнэ гэдэг өнгөрсөн жил гарсан нийцүүлнэ гэдэг өнгөрсөн жил гарсан одоо яамны үзэл баримтлал байгаа. Ерөнхий боловсролын үзэл баримтлал. За энэ үзэл баримтлалд математик байгалийн хичээлтэй холбоотой хоёр чухал олон заалт байгааг нэг хоёрыг онцолж байна. Нэг нь болохоор байгалийн математик хичээлийг болохоор дэлхийн жишгт нийцүүлнэ. Олон улсад математик байгалийн яаж явж байгаа ер нь Монголын боловсрол тэгжил явах ёстой гэсэн нэг ийм зорилгыг дэвшүүлсэн. Хоёр дахь нь 20 онд үйл байгаа олон улсын одоо математик байгалийн одоо сур боловсролын хүүхдүүдийн чанарыг их хэлний одоо 3 хичээлээр боловсролын чанарыг хэмждэг PISA гэдэг хөтөлбөр байгаа тийм ээ. Тэгэхээр 20 онд бол PISA хөтөлбөрт одоо Монголын боловсрол шалгуулнаа орно гэсэн нэг ийм зорилго байсан санагдаж байна. За ингээд ирэхээр одоо математик байгалийн ухааны хичээл бол жоохон төрүүлээд явж байна л да одоо хөтөлбөр. Одоо ингээд 3 дугаар удаас дараагийн хичээлийн хөтөлбөрүүд нь ингээд гараад ирэх баг. За энэ одоо хөтөлбөрийн багт бид нар 2011 оноос хойш ажиллаж байна. За тэгээд энэ хөтөлбөрийн одоо хэрэгжүүлэх арга зүй бүтээх энийг дагаад олон сайхан аргуудыг багш нартай хүргэх ажлууд явж байна. За их ч олон аргуудыг одоо бид нар сурж мэдээж багш нар руугаа түгээн дэлгэрүүлж байна. За энэний нэг арга нь бол энэ хороотой зүйл гэдэг арга байгаа юм. За энэ арга нь саяны эвлүүлгийн арга кодагли аргаас юугаар ялгаатай гэхээр судлагдсан руугаа шууд ороод хэрэглэх юм боломжтой ялгаа яаж байна. За жишээлх юм бол нэг 5 аргын нэг жишээ байж байна тийм ээ. Зорилго нь болохоор сэтгэн бодох нэгтгэх холбон сэтгэх юм үйлдэлүүдийг бол одоо дэмждэг арга байна. За тэр зурган дээр нэг банан харагдаж байна тийм ээ. Бананы зураг байна. А тэгээд 4 үг байна. Энэ 4 үг байж байна. Хороотой үгнүүд нь энэ байна шүү дээ тийм ээ. За ингээд энэ аргуудын одоо хөвшүүлдэг чадварууд нь юу вэ гэхээр сонсох, ярих, тайлбарлах ийм 3 чадварыг зэрэг хөгжүүлдэг юм байна. Хөгжүүлдэг ийм арга гэдэг даргын чадварууд нь. За хэрэглээ гэхээр багшийн аргыг одоо хаана хэрэглэж болох вэ гэдэг асуудлыг ярьж байна л да. А хэрэглээгээр хичээлээ эхлүүлэхэд сэтэлжүүлэх үедээ эсвэл тодорхой нэг сэдвийг үзэж дуусаад батлах үедээ хэрэглэдэг арга гэдэг. Одоо ингээд арга болоод бүр хичээлийн элемент тус бүр дээр хэрэглэдэг, мэдлэг бүтээлэхэд хэрэглэдэг, үнэлэхэд хэрэглэдэг, явцсан үнэлгээ хийхэд хэрэглэдэг, батлахад хэрэглэдэг, эхлүүлэхэд хэрэглэдэг гэдэг одоо аргууд чинь ингэж хөгжиж байна. За тэгэхээр энэ бол ямар ч багш хэрэглэхэд их амархан. Хэрэгжиж болохгүй гэсэн жагсаалт өгнө. Химийн багш бол химийнхаа үг өгчин, физикийн багш физикийн үг өгчин, биеийн тамирын багш бол биеийн тамирынхаа үгийг өгчин тийм ээ. Эдгээр үгсийг ашиглахгүй тайлбарлах нь хүүхдүүд. А бусд нь юун тухай ярьж бүгд таана. Тэгэхээр гол тэр бананыг илэрхийлдэг тэр сармагчин одоо жимс шаар энтер гэсэн үгнүүдийг ерөөсөө ярихгүйгээр бананы тухай ярина гэдэг бол бас хүүхдэд амаргүй даалгавар тийм ээ. А тэгэхэд бол толгой аягаасаа ажиллана. Нөгөө нэг тэр үгнүүдийг хэрэглэхгүй нэг тийм тэмцээн байдаг шүү дээ тийм ээ. Нэг зургтын юу лээ? За тийм аягийн болох гэдэг шүү дээ. Нэг хөдөлгөөнөөр ч юм уу гол үгээр хэрэглэхээр буруутчдаг. За тийм ангид ингээд хөрхөн тэр аргыг ингээд хэрэглэдэг болгоод ингэсэн байна шүү дээ. Тэгэхээр ийм аргууд бол орчин үед маш их хөгжиж байна. Тэгэхээр энэ аргууд нь манай байгалийн математикийн салбартад одоохонд их өргөн бид нар төрүүлээд мэдж байгаа ч юм уу эсвэл хүнээс одоо сурцсан учраас хэрэгжилж байна. А гэхдээ энэ бол бусад бүх хичээл хэрэглэх тохиромжтой. Хүүхдийн эргэцүүлэн бодох, сэтгэн бодох тэр чадварыг хөгжүүлэх боломжтой. Ийм одоо тог тодорхой нэрлсэн ийм хөгжилтэй гоё аргууд бол хөгжиж байна гэдэг. За дараагийн арга бол бас нэг арга байна. Төсөөтэй ялгаатай
одоо за бид нар төсөөтэй байгууллагатай харьцуулах чадварыг хөгжүүлэх арга байна шүү дээ. Тэгэхээр энэ аргуудыг бол бид нар олон юмд хэрэгэлдэг л дээ. Бэйний диаграм хэрэгжилж байдаг багш нар байдаг. Эхлээд хоёр зүйл өгчөөд төсөөтэйнүүдийн нэг баг нь бичүүлээд нэгдүгээр зүйлийн ялгаатайг нэг баг нь бичүүлээд хоёрдугаар зүйлийн ялгаатайг нэг баг нь бичүүлээд ингээд явж байдаг багш нар байж байдаг. За ингээд үзэхээр одоо энэ аргын одоо гол зүйлүүд нь бол саяныхтай адилхан, зорилгоч адилхан, төлөвшүүлэх чадвар нь адилхан, хэрэглүүлэх нь үндсэн үйл ажиллагаанд бас хэрэгжилж болно. Энэ ялгаа нь сурвалжийн аргыг эхлүүлэх батлахад хэрэгэлсэн бол энийг болохоор мэдлэг бүтээлэх гэж хэрэгжилж болно. Хоёр юм уг харьцуулсаар байгаа ургамлын тухай, ургамлын цэцгийн тухай, ишний тухай мэдээд авчихна гэсэн. За жишээлбэл бид нар одоо навчвар цэцэг өгчөөр харьцуулаад нав цэцэг юмар ялгаантай энийг навч гэх юм байна, аяны цэцэг гэдэг юм байна гэдэг хүүхэд мэдээд авчих юм боломжтой. Цаг юу болж юм цэндэ? Хэд үү? 12 30 минуттай юм. 30 минут уу? За одоо сургалтын технологи гэдэг зүйл рүү эргээд оръё. Хичээлгүүл одоо бид нар ер нь технологи ярихаараа сургалт гэхээр бид нар нэгтлээ дээшээ түвшинд макро түвшинд ерөнхий ярьж байгаа гэсэн үг шүү дээ, тийм ээ? Ерөнхийд нь ярьж байна. А хичээлгээр бас ерөнхий ба тодорхой өөр утгаар PC хичээл, хими хичээл одоо энэ удирдлагын жилийн гэх юм бол бид нар ерөнхий байдлаар ярьж байна. Яг энэ ангид явж байгаа одоо энэ үзэгдлээ 40 минутаа орохоор бид нар бас хичээл, ээлжид хичээл гэж ингэж ярина. Тэгэхээр энэ түвшинчлээс хамаарат технологи гэдэг зүйл нь мэдээж ялгаатай байх нь тодорхой байна. Өөр ингэсэн ялгаатай байх нь тодорхой. За эхлээд бид нар сургалтын технологиг энэ судлаачид ном дэвтэр дээр юу гэж тодорхойлсон байна гэдэг тодорхойлтуудыг зүгээр таамаст ингэж харуулж байна. Харагдаж байна тийм ээ? Бичих. За боловсролын зорилтыг хэрэгжүүлэх онлын үндэстэй арга хэрэгсэл аргачлалын хийж бүрдлэг гэж тодорхойлсон материал байна. Энэ миний тодорхойлт биш, одоо судлаачдын тодорхойлт биш үү тийм ээ? Тэгэхээр онлын үндэстэй гэдэг үгийг таавал оошох хэрэгтэй. Ер нь альва нэг юм хийхдээ, альва нэг юм шинжилгээтэй онлын үндэстэй байх нь аюул чухал. Онл шинжлэх ухааны үндэстэй. Тэр онлоо би сайн уншиж би төрөхгүйгээр дотор явна гэсэн үг. Тэрнээс биш би нэг унтаж шин зөвлөлтөө ч юм уу гинт санаад нь яс нэг бодол орчоод өөрийнхөө бодлого одоо тулгаад байдаг нэг ийм үйл явдал бас харагдаад байна шүү дээ. Манай улс төрчдөж байх юм одоо янз бүрийн шатны хүмүүстэй ч их байна. Тэгэхээр энэ бол ер нь бол болчингүй зүйл. Магадгүй шинжилэх нь үтэйгээр нөгөө нуухын аав гэдэг нүдийн савтлах руугаач орчиж магадгүй. Тэгэхээр энийг бид нар бас сургаж болчихгүй бол аюул болж байгаа хэрэгтэй. Тэгэхээр сургаж болчихгүй бол онцлог одоо за ээж бүрт арга хэрэгсэл аргачлалын ээж бүрт гэсэн байна. Сэтгэл судлал сургууль ухаан болон удирдлагын ухааны зөв тодорхойлон боловсруулсан альва бүтээгдэхүүнийг үүсгэх хамгийн онцлог дэс дараа түүний хэлбэр гэж бас тодорхойлсон байна. Тэгэхээр энэ тодорхойлтыг ингээд харахаар дандаа нэг онлын үндэстэй. Тэгэхээр сургалтын технологи бол онлын өөрчлөлтөд онлоо дагж өөрчлөгдөх зүйл юм байна. гэдэг нь эндээс харагдаж байна. А сургалтын технологи гэж хэрвээ би үзэж байгаа бол бүх хичээлд одоо бүхэл сургалтанд таарна. Тэгээд боловсролын сургалтанд ч таарна, шатлал харгалзахгүй таамасын заадаг тэр 10 хэдэн төрлийн хичээлээ аль нь ч таардаг технологиг бид сургалтын гэдэг үгээр хэрэгжилж байна. Сургалтын технологи гэдэг үгээр хэрэгжилж байна. Тэгэхээр бид нар нөгөө хүүхэд төвтэй технологи бүхэл хичээл тавина. Математик байгууллагын их хэлтэй тавьдаг, манай биеийн тамирчин төвтэй технологи таарахгүй, төв хөгжиндөө таарахгүй гэж байхгүй. Бүгд таарна. За нийгмийн макро түвшинд хойцны төлөвшүүлэх оюуны байдлын олон үйлдэл хүн ажиллагааны дэс дараа тогтсон мөрдөмж хөлбөр гэсэн тодорхойлт байна. Тэгэхээр энэ дэс дараа гэдэг үг бол аюул чухал байна. Ямар нэг юм хийх дэс дараа өөрчлөлт орж ирвэл технологи өөрчлөгдөж чинь би өөрийнхөө технологиг өөрчлөлтөө шүү гэж хэлэх боломж бүрдээд байна гэсэн үг. За сургалтын технологи таавал өөрсдөө холбоотой одоо мэдээж тодорхой хэсгүүдээс бүрдэх нь тодорхой. Энэ талаар бас янз янзын үзэл бодлууд та бүхэн одоо ингэж ном уншихаар байна. Нэгдүгээр нь үйл ажиллагааны горим шаардлага гэдэг талаас нэлээд авч үзэж байна. Үйл ажиллагааны горим шаардлага. За тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр дидактик үйл явц дидактик шийдэл. Магадгүй доошогоо буухаараа. За дээрх үйл ажиллагааны хэрэгжих нөхцөл сургалтын технологи дээр нөхцлөө сургалтын технологид оруулж байна. За энэ бол бидний одоо хувьд маш их ойлгож мэдэх зүйл. Сургалтын технологиэр би өөрийнхөө хичээлийн тэрнийг дэс дараа тэрнийг биений самбарт бүх юм заадаг байснаа болоод хүүхдэр бүтээлгээд байгаа гэвэл бас өнөөдөр бол нэг талын асуудал. Нөгөө талын асуудал нь тэр үйл ажиллагааг хийж байгаа орчин нөхцөлийн өөрчлөлт нь өөрөө сургалтын технологи байна. Жишээлх юм бол
IT мэдээллийн технологийн хөгжил. Мэдээллийн технологийн хөгжил нь өөрөө тэр чигээрээ сургалтын технологиг өөрчилж байна. Одоо та бүхэн ингээд би ингээд хичээл ингээд заах гэж сайн нэг 2 залуу башгааж ирээд эддэг аппарат зүгээд проектор дээр тийм ээ. Одоо ингээд миний ярьж байгааг одоо энд нэг юм тавьсан би одоо босож ярьж болохгүй суудсан байгаа энд нэг миний яриа бичгтэй байна л та. Тэгээ эндээс эхлээд энэ чинь технологийн шинжилгээ явж байна. Ухаалаг самбар. Тэгээд одоо тэр юу гэдгийг одоо зөндөө олон техник хэрэгслүүд. Тэгэхээр бид нар дан ганц одоо нэг анги багш сурч анги за сайндаа лаборатори багш төхөөрөмж төслөг урлагийн багшууд одоо тэр нэг мужааны хэрэгсэл гэдэг юм маань нэг талын том анхдагч хүчин зүйл мөн боловч энгийн дагаад энэ IT мэдээллийн техник хэрэгслээ бол сургалтын технологид аюултай дэмждэг үзүүлж ингэж орж иж байгаа. Тэгэхээр энэ технологи бид нар хамт хийж технологийн шинжилгээ хийж бүрэн болох гэдэг. Тэгэхээр дээр хууль ажиллагааны хэрэгжих нөхцөл гэдэг юм даа. Би хичнээн сайхан байгууллагын хиймэн багш хүүхэд төвтэй технологи хэрэгжүүлэхэд надад лаборатори байхгүй бол хэрэгжихгүй. Лаборатори байхгүй бол тэр багж тэр бодис чинь байхгүй бол хэрэгжихгүй. Гэтэл орчин үед гарын доорх амьдралын тэр байгаа юм дээр туршилтаа хийхээр надад мөнгө хэрэгтэй. Надад хувьсгал зардал хэрэгтэй. Надад хувьсгал зардал өгөхгүй бол энэ технологийн төлбөр чинь хэрэгжихгүй. Яагаад би дэлгүүрээс цахилгааны туршилт явуулахын тулд лимон хөдөлгөж авах хэрэгтэй. Лимон одоо хүч цахилгаан бүрд дамжуулж яах гэдэг лимон сүүний хүчлэг тодорхойлохын тулд би сүү хөдөлгөж авах хэрэгтэй бол наад захын жишээ тийм ээ. Гэх мэт. Тэгээ энэ чинь би хэдэн удаа одоо хүүхдүүдээс ар гэрээс сургуулах гэдэг тийм ээ. Одоо энэ чинь жилжингээ ганц 8 дугаар ангид орж байгаа ш очно олон ангид орж ийн. Тэгээд одоо үлэг дамаг бол нэцгээхүүд дургуутсан. Тэгэхээр энэ чинь төрөөс хувьсгал зардлыг асуудал яригдаж байгаа. Одоо орчин үед бол технологи хэрэгжингүүд нэг нөхцөл нь хувьсгал зардлын асуудал. Хувьсгал зардлын асуудал. Гэхдээ надад тэр гарын дорх юм уу чи өгөхгүй бол би яаж тэр гарын дорх материал дээр хүүхдүүдээ туршилтаа тавих юм бэ? Туршилтын багш техник байхгүй. Дээр нь тэр туршилт харагддаг тэр гоё камер маань чинь тавьж өгөхгүй юм бол би яаж одоо хийж бүрэн гоё технологиг 21-р зууны шаардлагын түвшинд хийж чадах юм бэ? Тэгээ энийг бол дээр хууль ажиллагааны хэрэгжих нөхцөл гэж байгаа юм. За үйл ажиллагаа хэрэгжүүлэх арга хэрэгсэл. Мэдээж одоо нөгөө зөндөө олон багш техник одоо камер проектороос эхлээд энэ юм чинь том дэлгэцтэй одоо зургт мөртөөс эхлээд энэ олон юмнуудыг энэ бүгд иж бүрдлээр өөрчлөгдөж уялдаа холбоотой өөрчлөгдөж иж бүрэн сургалтын технологийн шинжилгээ болох юм аа гэсэн санаа байна. Ямар нэг сургалтын технологийн сургалт багш нар үүсгэж ашиглаж болох боловч үйл үзэл баримтлал үр дүн чанарын хувьд оншиг тайлбарсан байх ёстой гэдэг энэ бол аюул чухал. За энэ хэлбэрийг би яагаад хэлж байгаа бол одоо би ийм сургалтын технологи хийсэн, тийм сургалтын технологи хийсэн гэсэн одоо зүйл маш их байна. Үнэхээр тийм сургалтын технологи хийсэн бол сайн хэрэг. Гэтэл сургалтын технологи гэж юу вэ гэдэг рүү орохоор биш байна. Биш байна. Яагаад биш вэ гэвэл сургалтын технологиг судлаачид, өндөр түвшингийн судлаачид боловсруулж байна. Сургууль багш нар практиктайгаа хамтраад бүгдээрээ боловсруулж байна. Сургуулиас гарч байгаа зүйлийг сургалтын технологи гэж нэрлэхгүй байна. Дэлхийн ертөнцийн сургуулиас гарч байгаа зүйлийг сургалтын хичээлийн арга хичээлийн технологи гэж ингэж нэрлэж байна. Хичээлийн түвшинд хийж байгаа юм бол сургууль дээр байна. Хүүхэд төвтэй гэдэг нь одоо идэвхтэй сургалтын нэмийг бол хэн нэгэн Монголын сургуулийн хэн нэгэн багш гаргаж байгаа шүү дээ. Энэ чинь 80-аад онд дэлхийн нийтээр гарч ирээд одоо өнөөдөр бид нар тэрийг чинь бүх судлаачид судлаад ойлгоод сургууль багш нартаа хэрэгжүүлж байна. Чи дэлхийн ертөнцөөр сургалтын технологиг бүтээж байна. Тийм учраас бид нар сургалтын технологи гэдэг үгийг болгоомжтой хэрэглэх хэрэгтэй гэдэг нь харагдаж байна. Шинжлэх ухааны онол ажиллаж байна. Тэгэхээр магадгүй практикаас өнөөдөр конструктивизмын судалгаа гэж гарч ирээд практикээр судалгаа хийсээр байгаа онол болдог ийм чиглэл рүү 21-р зуунд явж байгаа. Тэгвэл маш хүчтэй сургуулиуд дээр, дүүрэг дээр, нийслэл дээр ч юм уу энэ хот дээр ажиллаж байгаа сургалтын технологи гарахыг зам нь бол нээлттэй. Ялангуяа 21-р зуунд эмнэлгээ явж байна. Алстаа өнөөдөр биш алстаа. Ингэж том технологи хэрэг гаргах юм бол оншиг тайлбарсан байх ёстой. Онлын хувьд оншилж онлын тайлбарыг бичсэн байх ёстой гэдэг санаа саяны өгүүлбэр дээр явж байгаа. За сургалтын технологийн хоёр хандлагыг бол одоо эцэст нь бас дүгнэж хэлж байна. Хоёр хандлага л байгаа тийм ээ. Нэг нь одоо хүүхэд төвтэй биш багш төвтэй мэдлэг дамжуулдаг одоо юу гэдэг юм. За энэ онцлог шинжүүдийг ингээд хэлэх юм бол багш төвтэй Бэхвэрс сэтгэл сургалтын сэтгэл онц суурилсан гадны удирдлагатай мэдлэг дамжуулдаг технологи. За нөгөөх нь суралцагч төвтэй конструктив сэтгэл судлалын онц суурилсан өөрийн удирдлагатай мэдлэгийг бүтээдэг одоо энэ технологи. Тэгвэл энэ технологи ерөнхий утгаараа бүх хүчээр таарна. Одоо хичээл рүү энэ технологи буухаараа өөр онцлогтой болж байна.
Хичээл бүрт өөрийн онцлогтой буу. Эндээс хичээлийн технологи гэдэг санаа гарч ирнэ. Хичээлийн технологи гэж юу гэдэг одоо ингээд аваад үзье. Бүх хичээлийн нийтлэг болон өөрийн онцлог технологитой. Тэгэхээр сургалтын технологи бол голцоо нийтлэг талаар нэлээд барьж байна. За жишээлх юм бол байгалийн ухааны хичээлийг мэдлэг бүтээлэгдэг үндсэн арга намуудад сорилт туршилттай. Тэр мэдээлэл болон сургалтын энтэй зөндөл юмнууд байна л да. Гэхдээ сорилт туршилт бол гарч байна. Тэгэхээр монгол хэлний хичээлийг сорилт туршилтаар мэдлэг бүтээлэг гэвэл юу болох вэ өнөөдөр тийм ээ? Гадаад хэлний хичээлийг сорилт туршилтаар мэдлэг бүтээлэг гэвэл юу болох вэ? Тэгэхээр бид нар өөрийнхөө тэр мэдлэг бүтээлэгдэг юм аа байх хэрэгтэй байна гэхэд гол хандлагаа шүү дээ. Тэрнээс биш энийг дараад өчнөө олон сайхан одоо технологи хөгжин. Энийг хөгжүүлэх нь таамасын үүрэг угаасаа. За байгалийн ухааны хичээл сорилт туршилтаар мэдлэг бүтээлэг хандлага үндсэн мэдлэг бүтээлэгдэг арга хэрэгсэл нь болж явж байна. Монгол хэл бол задлан шинжилгээ хэвлүүлэн таних арга. Ерөөсөө л энэ. Одоо булгамын таксономын танин мэдхэн 6 түвшний дээд түвшингийн чадваруудыг монгол хэлний хичээл төлөвшүүлдэг. Тийм учраас өнөөдөр дэлхийн нийтээр хүүхдийн хөгжлийг нь олохдоо их хэлний шалгалтыг л авдаг. Их хэл дээр мундаг байвал боловсрол мундаг. Яг л их хэл бол зүгээр нэг одоо хэрэглээний практик юм биш. Хүүхдийн сэтгэн бодох, эргцүүлэн бодох, тарих толгой хэл сэтгэхгүй холбоотой учраас хөгжүүлдэг хамгийн чухал их хүн нэмэр оруулдаг хичээл бол монгол хэл. Тэгэл цаашаа математик, байгалийн ухаан гэл тэгэл цаашаа явна л да. Ер нь бол гадаад хэл хэрэгжүүлэх практикад одоо гадаад хэл сурж байгаа хүүхдүүдийг заагаад, онолдоод одоо бид нар ч гэсэн одоо гадаад хэлийг сурах гэж яаж одоо бодлогч хичнээн жилийг зарцуулж явж байгаа байлаа. Шууд хэрэглүүл яриулаад ирэх. Шууд практикад хэл. Дэлгүүрийн хэл сурах гэж байвал дэлгүүрийн орчин бүрдүүл, эмнэлгийн хэл сурах гэж байвал эмнэлгийн орчин бүрдүүл одоо юу гэдгийг тийм ээ хоол ундны хэл сурах гэж байвал хоол ундын ширээн дээр тавиад одоо агыл хэлээрээ л ярилцсан. За бие тамирын хичээл бол тоглох биеэр гүйцэтгэх. Багш биеэр гүйцэтгэх дахин биш хүүхд өөрийнх нь биеэр гүйцэтгэхэд өөрийн одоо тэр юмээ сургууль алдаатай байх юм бол хүүхдүүдээр өөрийн засвал ажиглаж байгаа бусад хүүхдүүдээр дөрвөлжлөг урлагийн хичээл бүтээгдэхүүн ургах, бүтээл хийх. Тэгэх мэтэр ингээд одоо ярих юм бол хичээл бүхэн өөрийнхөө онцлогтойгоор энэ сургалтын технологиг доошо буулгаж байна. Тэгвэл байгалийн ухааны хичээлийн одоо технологийн амин сүнс асуудал бол сорилт туршилт. Тэгэхээр би сайхан хичээл одоо болсон бол хичээлийн судалгаа хийн. Хичээлийн судалгаа хийвэл би энэ зорилгыг хэрэгжүүлэхэд бол ямар туршилт олох вэ гэж туршилтаа би судална. Энийг хичээлийн бэлтгэл судалгаа гэж нэрлэнэ. Сорилт туршилтаа би өөрөө бүтээн, өөрөө боловсруулна, хэрэглэгдэхүүнээ би өөрөө хаажтна, олон дэлгүүрээс өөрөө бүтээн. Энэ бүтээсэн манай хүүхдүүдээр мэдлэг бүтээлэг нь энэ бүтээсэн мэдлэг бүтээгдэж байгаа юм бол одоо миний бишин технологи бүтээж байна. Энэ хичээлийн хувьд бол бүтээж байна. Нэгийг ч гэсэн магадгүй нэг зарим чадварыг суулгах, нэг мэдлэгийг ойлгох шинэ технологиг би хичээлийн үед бүтээчтэй гэж бодно. Би тамирын багш. Багангийн хүүхдийг ч юм уу, дундаангийн хүүхдийг одоо багангийн хүүхдийг өсрэлтийн одоо хөдөлгөөн. Жишээлбэл одоо биеийн тамирын заалмч насан туршидын юм л голцсон байж байгаа шүү дээ. Тийм ээ голцсон. Тэгвэл одоо тэр хүүхдэд зориулсан хүүхэн өсөрдөг одоо материалыг бодож олоод хэрэглэгдэхүүнийг тэр хэлбэрний гарын барах материалыг хийгээд тэрэн дээр 9 настай хүүхдүүдийг өсрүүлээд өсрөх техникийг эзэмшиж байгаа бол багсал одоо хүүхдийн хөгжлийг дэмжсэн хөөрхөн юм хийж яана гэсэн шинэ юм. Энэ бол шинэ. Зүгээр арга туршлагуу технологи гэдэг шийдэх асуудал нь дараачийн шатны асуудал. За хичээлийн технологийн жишээн дээр энэ Японы нэг жишээ жоохон цаг явж байгаа учраас ингээд жоохон түргэн өнгөрөөч. Энэ байгалийн ухааны хичээл дээр байгалийн ухааны хичээлийн технологийн шинжилгээгээд Японд том төсөл хэрэгжүүлсэн байна. Энэ төслөө багангийн одоо байгалийн ухааны хичээл ер нь болохгүй өөрчлөлийгээд одоо судлаачид одоо том технологи бүтээх гэж ажиллаж байна шүү дээ. Тэгээд бүтээж ажиллахаа гэж нэрлсэн байгаа. Яг энэ технологийн дагуу явдаг хичээлийг. Тэгээ энийг болохоор бид нар JPEG-ийн төслөөр хамтарч ажиллаж байсан энэ Японы энэ Букучи гэж одоо том ахмад профессор орой профессорын слайдыг шууд хэрэглэсэн учраас нэрийг та бүхэнд өгч байна. Тэгээд технологи бүтээхийн тулд эхлээд тэр юу вэ гэдгээ бид нар бодно. Бүтээлч байдал. Бүтээлч болгодог технологи бүтээлч байдал гэж юу юм бэ гэдгийг нь улсад эхлээд судлана. Тэгэхээр манай дээр юм төвчл байна. Одоо ингээд сургууль дээр очихоор хүүхдийн ярих чадварыг аягүй ингээд хүүхдийг аягүй хөгжүүлжлээ, хүүхдүүдийг хөгжүүлнэ гэсэн болохоор одоо хөгжүүлжлээ гэхээс яах вэ? Тэгээд зурагтаар манай багш нар ярих юм. Тэгээд ихэнх нь ингээд харахад шоу ярих чадвар гэж юу вэ гэдгийг мэдэхгүй байж ярих чадварыг хөгжүүлнэ. Шүүмжлэх чадвар гэж юу вэ гэдгийг мэдэхгүй байж шүүмжлэх чадварыг хөгжүүлжлээ гэж ярьдаг бол өрөөсгөл.
хүний сайхан сэтгэл гэж юу гэдгийг тайлбарлаж хүний сайхан сэтгэлийг яаж төлөвшүүлэх тухай бодох ёстой. Тэгэхээр энийг бид нар бодосоо гэж. Тэгэхээр бүтээлч байдал гэж юу гэдгийг эрдэмтэд судлаад олон зүйлийг гаргаснаас 3 зүйлийг онцлсан байна. Анхаарал сонирхол суралцах сонирхлыг сайжруулах итгэх хүүхдийн туршлагыг бий болгох мэдрэмжид үүсгэсэн сайн мэдлэг ойлголтыг бий болгож байгаа энэ байдлыг бид нар бүтээлч байдал гэж үлдээ. Ийм хичээл байх юм бол бүтээлч хичээл гэж ойлгоё гэдэг ингээд явсан байна. Тэгээ энэ санааг одоо байрлалын хичээлдээ тэгээ яаж оруулж өгөх юм бэ гэдэг хүмүүс чинь багш нартайгаа хамтраад ажилласан шүү дээ. Тэгээ энэ төслийг болохоор нөгөө ээлбид төслийг нэрлэдэг. Тэгээ 5 төрхөөр хүүхэд чөлөөтэй туршина. Бид нар одоо турштай дээрээс нь удирдал ингээд туршуулдаг. Өөрөө туршина хүүхэд хангалттай тэр юмдаа хүрч мэдэрнэ. Тэгээ одоо анхаарал судлахын гол чиглэл бүтээх аргыг хүүхд өөрөө бий болгох бичиж тэмдэглэнэ. Судалж гаргасан зүйлийнхээ тухай мэрэгчлэн ойлгож бусдаа хуваалцах. Суралцсан үр дүнгээ бичиж өөртөө сургалтын үр дүнд өөрсдөө дүгнэлт хийх. Сурхаг нэгтгэн дүгнэлт дахин бүтээх ажиллагаагаа ангийн нөхцөөс саналыг сонсоод дахин давтан хийж дахин тэр хийж байгаа юм бүтээлээ сайжруулах гэсэн юм харсан байна. Тэгэхээр бид нар одоо ахлахад орж байгаа багш ингэдэг. Тэгээд туршилтын арга заавар өгөхгүйгээр энэ чинь яаж турших юм бэ гэдэг. Одоо даамдч гэсэн яаж турших санааг өөрөө одоо шинжлэх ухааны арга барил гэж тэрийг хэлж байгаа. Ийм одоо юмыг ойлгохын тулд хүчил суурийг индикатор пунолторлын гэдэг индикатораар таних тулд таньдаг юм аа ийм юм ингээд үүдээ. За хүүхдүүд минь туршилтын заавраа боловсруулаараа яаж туршмаар байна бодсчнээ дааччнээ. Хүүхдүүд туршилт заавраа боловсруулаад туршина. Буруу заавар боловсруулсан бол буруу туршиж байгаа хичээл. Зөв заавар боловсруулаад зөв туршиж байгаа хичээл. Эцсийн олон хэлцүүлэг саналаар ясараад буруу туршиж байгаа буруугаа ойлгож засна. Зөв туршиж байгаа зөвөөс сайжруулна. Энэ бол одоо хичээл. Энэ бол мэдлэг бүтээх үйл ажиллагаа. За тэгээд үр дүнд нь болохоор суралцагчдын сургууль ойлголт арга барил ялангуяа тэр арга барил шинжлэх ухааны арга барилыг төлөвшүүлэх сургууль арга барилыг төлөвшүүлэх тал дээр бол энэ хичээл бол маш сайн үр дүнтэй болсон юм аа гэж энэ хичээлээ бол тэр ингээд дүгнсэн байгаа зүгээр товчхон жишээ болгоод тайлбарлачлаа. За одоо хичээлийн дөрөв дэх хэсгээр анги дахь хичээл буюу одоо 40 минутын тухай ярих гэдэг байна. 40 минутын хичээлийн технологи гэж байна уу гэдэг асуудлыг хөндөж ярих гэдэг. Тэгэхээр 40 минутын хичээлийн технологи гэж ярьж байна бас. Гэхдээ бид бол энэ бас 40 минутаар технологи үзэж 105 цаг авдаг математик хичээлээр 105 технологи бүтээжлээ гэж яриулаад энэ бас нэг талаас өрөөсгөл бөгөөд өгөгдөлтэй болох гэдэг юм байна. Тэгэхээр анги дахь хичээлээр соёл гэдэг үгийг хэрэглэж байна. Хичээлийн соёл. Хичээлийн соёл өөрчлөгдөн. Багш сайн байна уу гэж мөнгө зарж ирээ самбар дээр очиход баахан юмыг яриад 40 минут ингээд гараад байлтайгаа гараад явдаг соёл өнөөдөр өөрчлөгдчихлээ. Тэгэхээр хичээлийн соёл өөрчлөгдөж байна. Сургууль хүмүүжүүлэх арга техник өөрчлөгдөж байна багш. Энэ хоёр өөрчлөгдөж байгаа анги дахь хичээлийн шинжилэл. Анги дахь хичээлийн одоо юу гэдгийг ээлжид хичээл гэж нэрлэнэ. Би бол анги дахь хичээл гэдэг байна л ойлгомжтой шүү дээ анги дахь хичээл гэх. За энэ тэгэхээр энэ хичээлийн одоо юу өөрчлөгдөж байна гэдэг асуудлыг ингээд аваад үзэхээр тэр хичээлийн үе шат хичээлийн элемент түүний хэрэгжүүлдэг арга техник өөрчлөгдөж би өөрчлөгдөж байна би өөрчлөлтийг хийж байна гэж ингэж үзэх нь байна. За жишээ харуулсан байна. Үе шат өөрчлөгдөж дээр би орж ирээд нэг ихтгэл юу гэдгийг одоо эрцээ бүртгэл гэрийн даалгавраа шалгаад тэгээд сэргээ сануулаад сэтэлжүүлээд шинэ мэдлэгээ бүтээлгээд баттгахаар гэрийн даалгавраа өгөөл явцын үйлдэл хийгээл гардаг гэж чинь бидний хичээл дээр хэрэгжүүлдэг элементүүд шүү дээ. Энэ бол тогтмол байдаг зүйл. За энийг жоохон базаад хэлэхээр хичээл бол ихтэй байна. Хичээл бол өрнөлттэй байна. Хичээл бол төгсгөлтэй байна. За энд уртаа талын хоёр жишээг харъя. Энийг жоохон өөрчилсөн байна ингээд татан оролцуулах. Хүүхдүүдийг хичээл рүү бүгдээрнгийн идэвхтэйгээр татан сонирхолтойгоор татан оролцуулах ажлыг хийгээд дараа нь хүүхдүүдээр судлан шинжилгээ ажлыг хийлгээд эцэст нь судалсан юм тайлбарлуулах гэдэг ийм гурван шатгаар багш хичээлээ явуулдаг ийм технологи. Энэ миний бидний гаргасан технологи биш олон улсын дэлхийн одоо судлаачдын хэрэглэдэг технологи. Тэгэхээр бидний нөгөө танил өгнөд байх болсон байгааз тэгэхээр энэ бол мэдлэг бүтээлэг технологийн нэг хөлбөр байна. Тэгэхээр энэ 40 минутын хичээлийн технологийн талаар маш олон хөлбөрүүд байна. Та бүхэн мэдж байгаа бүтээл сэтгэлгээний хичээлгээд сорсын сангийн үед та бүхэн сурсан технологи байна. 2000 он физикийн хичээлийн технологи шинжилгээр Гамбаташ Бурмаа агшилтны хүрсэн роботын загвар гэдэг технологи байна. Монголын боловсролд одоо оруулсан маш том хувь нэмэр роботын загвар бол мэддэг үү хэрэглэдэг үү одоо бүү мэд. За одоо бидний одоо
олон улсын жишгт хүргэж байгаа байгалийн математикийн хичээлүүдээр орж иж байгаа хэд хэдэн хичээлийн сайхан загваруудыг байгаа бид нар одоо багшийнхаа номоор бол хиймийнхаа багш нарт бол одоо бид хүргэсэн байгаа. Энэ нэг жишээ нь байна. Ерөөсөө хичээл бол 3 хичээл гэж нэрлэнэ загварыг. Хичээлийн нэг сайхан загвар байна. Тэр 3 загвар нь татаа оролцуулах, судлах, тайлбарлах. За өөр нэг жишээ байна бас оролцох, оролдох, нээх, тайлбарлах, наривчлах, үнэлэх гэдэг одоо ийм үйл ажиллагаа хийж байна. Оролцоод тэнийг юмыг оролдоод буруу зөв рүү хамаагүй. Эцэст нь шинэ юмыг нээгээл алдатаж нээж гэнэ үнийг нь аа гэж ойлгоод дараа нь тэр яагаад ийм болчих вэ тайлбарлаад хүүхдүүд өөрсдөө. Тэгээд тайлбарсныгаа баг хоорондоо яриад хэлцэл ингээд наривчлаад тэгээд эцэст нь миний болж чиний болж гэж үнэлгээ өгөөл ингээд гардаг нэг юм хичээлийг болоод одоо орчин үед 21-р зуунд их хэрэгжилж байна. Тэгэхээр сүүлийн хоёр жишээг бол та бүхэн нэг ухаандаа жоохон бодож сургаж багш нар. Ийм хичээл босгох гээд оролдооч гэдэг санаа байна. За ингээд энэ бүгдээс одоо хичээлийн соёл ярингээр та бүхэнд бид нар бас ном хүргэсэн хүргээгүй ш. Математик байгалийн ухааны хичээлийн соёлын хөгжил гэдэг суурал жижиг номуудыг А4 цаасан дээр номуудыг хүргэсэн байгаа. 2000 хэдэн онд байгаа юм бол санахгүй. 2004 оны стандарт хэрэгжээд 2005-6 оны үед яам болоод бид нар гэрээт ажил захиалсан. Байгалийн ухааны гэрээт ажил бид нар бүгдээрээ л орсон. Байгалийн ухааны тэр хичээлийн соёлын хөгжил гэсэн гэрээт ажлыг одоо миний бие ахлаад баг боловсрал суур боловсрал бүр ангаараа 1-р ангийн хичээл одоо гурман авч баг боловсрал дээр ажиллаж байсан одоо би яг санаж байна. Нэг 9 настай хүүхдээ хичээл 7-р ангийн хичээл 5-р ангийн хичээл тэгээд одоо суур боловсролын 8-9-р ангийн хичээл сүүлдээ 10 жилтэй байсан юм чинь 10-р ангийн хичээл гэдэг ингээд анги зориулсан гой хичээлүүдийн загварыг хичээлүүдийн соёлыг одоо хүргэсэн юм сурал номууд бол гарсан байгаа. Нэг ном нь ерөнхий хичээлийн соёл гэдэг ном. Хоёр дахь ном нь бол математикийн хичээлийн сурал, гурав дахь нь бол манай байгалийн ухааны хичээл дагаар нэг сурал, суураар нэг сурал, ахлах ангаар нэг сурал ингэж та бүдээр гардаар очсон. Зүгээр тэр материал одоо та бүдэд байгаа хэсгийг гүн төлбөргөө тараасан. Тэгэхээр хичээлийн соёл сургамжуудын техник гэдэг зүйл бол орчин үед энийг өөрчлөх нь бидний хичээлийн шинжилэх ажил. Энэ хоёрыг одоо гол тулгуур болгож өөрчлөн. За хичээлийн хэсгийн сүүлчийн яриараа төвчөлтэй сонсож байгаад баярлалаа. Сургууль хөгжил арга техник гэж юу вэ гэдэг асуудлыг бид нар хөндөж байна. Сургууль хөгжил арга техник гэдэг нэр томьёоны хувьд бол одоо онол, боловсрол судлалын онол ингэж хэлдэг учраас бид нар судлаачид өөрийнхөө үгээр хэлж байна. Та бүхэн юу гэж хэлнэ бас танаас асуудал багш нар. Энэ бол танаас хийдэг мэддэг зүйл. Ганцхан бид нар энэ үүднээс ханддаггүй. Бид нар одоо жишээлбэл нодлон цахимаар одоо шилдэг багш нарын уралдаанд цахимаар явсан шүү дээ цахим хичээлүүдээр. Манай хийм дээр 16 хичээл ирсэн, физик дээр 30 хэдэн хичээл ирсэн байгаа таа гамбагш. Тэгээ ирсэн хичээлүүдийг бид нар ингэж үзэхээр сургууль хөгжлийн техник болол байхгүй. Сургууль хөгжлийн техникээ төлөвлөөгүй бөгөөд ангид сургууль хөгжлийн техникийг хэрэгжүүлдэг. Гэхдээ уралдаанд орж байгаа хичээлч одоо сургууль хөгжлийн техникийг хэрэгжүүлэхгүй болохоор юу болох вэ тийм ээ? Одоо манай хиймийн 16 хичээлийн авраг Батгын шиг тэр 45 дахь сургуулийн Батгын шиг багш тэр сууж байна. За өөрөө ч бас мэдж байгаа. Тэгэхдээ нэгдүгээр байр эзэлсэн. Үнэхээр дидактик шийдэл арга зүй тэр мэдлэг бүтээлэх хэсэг бол маш гоё хичээл 16 дотор. Гэхдээ гамбат багш дээр ярьжсэн тийм ээ. Гэхдээ ер нь энэ шилдэгүүдийн манс хичээл юм байгаа юм чинь шилдэг биш хичээл ямар байна гэж үнэхээр бид нар эмзэглэж байсан. Үнэхээр одоо сургууль хөгжүүлэх техник тэр мэдлэг бүтээлэх гэдэг юм маань хэлбэр талаасаа яваад байна. Яг гол хэсэг дээр очиж хичээлийн төгсгөл багш төвтэй болчихж байна. Тэгээ хилцүүлэг байхгүй. Хүүхд өөрсдөө үйл санаагаа буруу зуруу гаргаад одоо хүүхдийн санааг самбар төчөөд одоо нэг багш самбарт их хүчтэй үе чинь өөрчлөгдөн шүү дээ. Парадигм өөрчлөлт болох. Одоо самбар дандаа хүүхдийн ярьсан, бичсэн, хэлсэн үг бичигдэн шүү дээ. Тэгэхээр шууд төвтэй одоо сургалтын биш нөгөө юу гэдэг юм тийм ээ. Тэгээд ихээрст одоо багш төвтэй сургалтын үед багшийн үг самбарт төчнө. Одоо тэгвэл хүүхд төвтэй сургалтын үед шиг хүүхдийн самбарт бичдэг байгаа зүгтээ танаа. Тэгэхээр энэ ч болохгүй байна. Эндээс эхлээд өөрчлөгдөхгүй юм аа. Дагруу хууч очоод ингээд багш одоо манай хичээлүүд ингээд үзэхээр 10 минутын дараа даалгавар өгсөн. 5-5-аар суулгаад 5 минут яриад 10 минут дараа энэ даалгаврыг хийгээд үр дүнгээ хэлцээд 10 минутын дараа хичээлийн хэлцүүлэх юм шүү гэдэг ингээд багш даалгавар өгчөөл 10 минут багш хүлээхийн хооронд чинь очоод тонгооч нь баг баг дээр ингээд багш тонгоочхоор тэр хүүхдүүд чинь яаж бодож сэтгэж тэр даалгаврыг чи хийх юм бэ? Тэгэхээр ингэж өөрчлөгдөж байна. Парадигм өөрчлөгдөж янийг хэлж байна. Баг баг дээр багш гүгээд гэдэг арга зүйтэй байсан бол одоо зайс хэрвээ сурагчид чамайг хүсэж
тусламж хэрэгтэй гэж дуудах юм бол очно. Эсвэл үгүй бол 10 минутын даалгавар өгсөн бол хүүхдэд бодох ажиллах тэр боломжийг олох багш зайнаас тэр самбарынхаа өмнө ширээний хажууд байж дохоо өгсөн үед оч. Ингээд нэг хичээлээ өөрөө хүмүүлчиж байгаа байхгүй. Багшчууд оролцож багш хажууд ирэх гэдэг бол одоогийн хүүхдүүд ямар байгаа нь миний би сурч байгаа үед бол айдсан шүү дээ. Багшаасаа бид нар ч маш их айдаг учраас багш хажууд ирэхдээ одоо тэгэл зүрх цохол эхэлдэг. Зүрхэн цохол эхэлсэн үг чи яаж тэр юм бодох юм бэ толгоонд тий. За энийг бол парадигм өөрчлөлт. Ингээд бидний хийдэг барьдаг жижиг элемент бүх юм сургууль хүмүүжил техникийн өөрчлөлт гэж энийг хэлж байна. Ангийн сурагчид хосоор эсвэл багаар ажиллах уу? Хизээ багтах байх вэ? Ямар аргаар хуваах юм? Багийн танилцуулгыг яаж хийх юм? Том цаасан дээр хэлэх юм уу? Нэг багийн нэг гишүүнийг босоод яриулах юм уу? Эсвэл бүгдээр ингээд самбарт бичүүлэх юм уу? Багийн хэдгээр баг хэн танилцуулах юм? Хэдэн минут танилцуулах юм? Хөнгө одоо хичээлээр багш асуултаа асууж байгааг бол хөнгө асуултаа эхэлж асуух юм уу? Хүнд асуултаа асуух юм. Мэдээж хөнгө асуултаа эхэлж асуух. Хүүхдүүд юу гэж хариулах магадлалтай вэ гэдгийг бол бид нар ерөнхийдөө олон жил хийгээс орсон. Хөнгө асуултаа арын игнэний доржоос хэрэгжүүлэлт ордгоо амт нөгдөж доржоос асуу. Тэр доржийг мэдж байгаа асуудлыг бид өлөглөө доржоос асуу. Дорж сайхаар ирнэ. Доржид би баяр хүргэнэ. Ангийн бүх хүүхдүүд баяр хүргэнэ. Дараа нь хамгийнхаа хүнд асуудлыг ам сургалтанд дулмаагаас асуув. Дулмаа хариулна, дулмаад баяр хүргэнэ. Дорж дулмаа хоёр нэг игнэнд очно. Дараагийн хичээл аргад магадгүй арын игнэний дорж араасаа хуулт игнэн суусан байж магадгүй. За бүх метр ингэж одоо ажиллахыг бол сургууль хүмүүжлийн техник гэж байна. За асуултыг хэн нэгэн сурагчаас асуух уу? Эсвэл айн дотор асуултаа тавих уу? Айн дотор асуултаа тавихад бас багш өөрөө бодно. Өөрөөр төлөвлөнө. Дуржаас асуух гэж бол буруу хариулт гарч ирэх юм бол одоо дараа нь тэгээд одоо явна тийм ээ. Төгөөлөх асуулт шаардлагатай болох уу? Боломжгүй би ямар төгөөлөх асуултыг асуувал зохимжтой вэ? За анги зохион байгуулалт багийн ажлыг удирдах, хичээлд оролцох хэрхэн бий болох, ангийн 30 хүүхдийг яаж өнөөдөр бүгдээр ингээд хөдөлгөх үү? Багт сууж байгаа 5 хүүхдийг яаж тавуулаа зэрэг оролцдог, идэвхтэй дулмаа дорж хоёр хийгээд нөгөө гурав хард суудаг байдлыг би яаж боловсруулах вэ? Ангидах харилцан яриаг одоо яаж өрнүүлэх вэ? Самбар багш хэрхэн хөдөлгөх вэ? Хаана биега бичгүй хаана хүүхдийг одоо самбар хөдөлгөхөөр хэрхэн төлөвлөх вэ? Ялгаатай хандах тактикийг би ангид яаж хэрэглэх вэ? Сурах хэрэгчтэй зориулж би яасах уу юу хийх вэ? Дөнгөж хүүхдүүдэд яах вэ? Он сургалтнуудыг би яах вэ? Сурагчдыг зөв санаанд хүрэхэд хэрхэн хөдөлгөхийг хөдөлгөх үү би? Алдаатай юм гараад ихэд би алдаа ямар алдаа гарах ёстой? Би тэр алдаа гарч байгаа тохиолдолд яаж засах вэ? Эсвэл засахгүй байж байгаа алдаан дээр нь ажиллах уу? Яаж явцын үнэлгээгээ хийх үү? Гэх мэт одоо олон асуудлыг одоо сургууль хүмүүжүүлэх техник гэж нэрлэж байна. Манай одоо боловсролын онолд бол. Тэгэхээр бид сургууль хүмүүжүүлэх техник гэдэг үгээр нь хэрэглээгүй ч гэсэн бид нар энийг одоо хэрэгэлдэг үү хэрэгэлдэг. Тэгэхээр 21-р зуун сургууль хүмүүжүүлэх техник гэдэг арга техник бол бие даасан онол болж хөгжиж орж ирж байна. Өмнө нь бол бид нар судлаачид одоо мэдэхгүй байсан гэж өөрсдөө бас тааш үгээд яг ерөнхийдөө нэг ярьдаггүй байсан. Одоо бол маш хүчтэй ярьж байна. Тэгэхээр боловсролын төрийн бодлого юунаас хамаарч юм гэвэл ангид явж байгаа тэр 40 минутын хичээлээс хамаардаг гэдэг өнөөдөр бүгд ойлгож байна. Тийм учраас хичээл рүү бид нар анхаарлаа хандуулах хэрэгтэй. Бүгд ойлгож байгаа учраас хичээл рүү анхаарлаа хандуулахаар багш руу анхаарлаа хандуулж эхэлж байна. Багшийг өөрчлөх асуудал яригч. Хагас дутуу өөрчлөгч нь, догноо өөрчлөгч нь, гадны өнгөнөөс өөрчлөгч нь, хиймлэр өөрчлөгч нь. Мөн чанарлуугаа ерөөсөө манай багш нар орж өөрчлөгдөж чадахгүй байна. Гэхдээ өөрчлөж байгаа багш нар гэдгийг бас би ойлгож байгаа. 100% одоо зэмлэх гэж байгаа юм биш. Ерөнхийдөө маш одоо 20 жил бид нар ярьсан мөртлөө бага өөрчлөгдөж байна. Харамсалтайгаар маш бага өөрчлөгдөж байна. Энийг одоо ярих гэж байна. За нэг жишээ гаргасан байна. Багийн ажлыг удирдахад одоо ямар зүйлүүдийг би бодсон байх ёстой гэж. Багаар суулгачаад багш хичээл одоо шилдэг хичээлдэр зөндөө байна. Баг байгаас удирдсан мөртлөө багийн үүрэг алга. Зүгээр л багш өөдөөсөө харуул суулгаж тэр хичээлийг явуулж болох байсан. Багаар суулгасан бол баг үүрэгтэй хичээлд оролцох ёстой. Хосоор суулгасан бол хосууд үүрэгтэй оролцох ёстой. Багш өөдөөсөө харуулж явуулдаг хичээлийг бодулж байгаа үгүй ш. Өөдөөсөө харуулсаад явуулдаг сайхан хичээлүүд байна. Энэ чинь хичээлийн онцлог зорилгоос болно шүү дээ. Арга тактикаас. Тэгэхээр энэ дээр одоо бид нар айгүй бодох хэрэгтэй гэдэг нь эндээс ингээд харагдаж. За багийг хэрхэн хуваарлах вэ? Багийг хэрхэн байрлуулах вэ? Баг ямар дүрэн баримтлах вэ? Багийн хилцүүлгийг хэрхэн явуулах вэ? Хилцүүлэг дээр бид нар гол цагаа тавих хэрэгтэй одоо мэдлэг мэдээж хийж байгаа. Яг бол
бид хүүхдүүдийг энэ юм хийгээд өгсөн. Энэ юм ойлгох, өөрөө тайлбарлаад өгсөн. Хүүхд алдаатай өрөөсгөл буруу тайлбарлах нь тодорхой. Мэдээ зөв санаа гаргадаг хүүхдүүд. Гэхдээ энэ олон 90 болцсон, толгойн дотор нь 90 болцсон хүүхдүүдийг чи бид нар хилцүүлгээр л жиглэж авахгүй юм бол юугаараа жиглэж авах юм бэ? Хилцүүлгээ удирдахаараа зөв хилцүүлгийг хилцээл буруу танах буруугаар сургачдаг. Алдаатай хамгийн буруу багасаа бид нар эхэлж хилцүүлэх юм бол үр дүн нь илүү байна шүү дээ, тийм ээ. Дагуу сэнд бодлоо хэрхэн нэгтгэх юм? Үр дүнгээ яаж бэлтгэх юм? Асуултаа яаж тавих юм? Багийн үйл ажиллагааны хугацааг хэрхэн хуваарлах юм? Гэх мэт олон асуудлыг шийдэх шаардлагатай болж байна. За ингээд зөвхөн баг гэдэг ганцхан жишээн дээр хэлэхэд багийн ажлаар цагийг баг ойлгох. Энэ дээр манай багш нар шилдэг хичээлүүдээр том алдаанууд гарч ирж байна. Бид нар баг даалгавар өгчөөд 10 минутын даалгавар өгчөөд 10 минутанд хийхгүй 15 минут болоод сонгодог. 15 минутанд багтахгүй 20 минут сунгаад бидний хичээл ингээд нурж ундаг. А үнэн чанартай бид нар яах ёстой вэ? Бид нар нэгдүгээр миний даалгаврыг хүүхдүүд 100% юмаа гэж бодоход 25% 50% хэдэн минут хийх ёстой гэдгийг бид нар зөв тооцоолсон байх юм бол тэр хүүхдүүдээ 25-аас 50% хийсэн бол хангалттай. Хийгээгүй өөртөө ярилцах хэлцэг яцтай тэр юм чинь засрын шүү дээ. Тэгэхээр нэг багийн бүх хүүхдүүдийг тэр шалангай хурдан нөхдүүд, удаан сэтгэдэг, удаан боддог нөхдүүдийг бүгдийг хүлээж одоо багийн ажлыг дүгнэн гэхээр бас өрөөсгөл болчиход байгаа юм л та. Заавал одоо бүх баг дуусны дараа хэлцүүлэх албагүй. Одоо бүгдээрээ дуусах сайн л үстэй. Гэтэл үнэхээр дуусчихгүй одоо бүгдээрээ дуусахыг хүлээх албагүй. 50% дууссан бол одоо хэлцүүлэг амжилттай явж ирж болно. Баг ажиллаж байхад багш цай барих сая ярьсан. Зөвхөн тусламж төсөвд оролцсон сая ярьсан. Багууд чөлөөтэй ярьсан сэтгэл боломжийг багш бүрдүүлэх. Ангийн одоо сэтгэл зүйн материалыг одоо ямар нөхцөл бүрдүүлдгийг тэрийг одоо маш сайн бүрдүүлэх шаардлагатай гэдэг нь харагдаж байна. За цаг дууссан уу юм бэ? Асуулт асуух нэг жишээ. Ямар зорилгоор асуулт асуух гэдэг юм? Энэ асуулт хэрэгтэй юм уу? Ямар түвшингийн асуулт авах гэж байгаа? Боломын таксономи. Сэргээн санах түвшингийн асуулт уу? Ойлгох түвшингийн асуулт уу? Хэрэглэх түвшингийн асуулт уу? Задлан шинжлэх түвшингийн асуулт уу? Үнэлэх түвшингийн асуулт уу? Бүтээх түвшингийн асуулт уу? Мэдээж хичээлийг ингээд ерөнхийд нь харах юм бол тийм байх гэсэн яг зур байхгүй ч гэсэн эхлээд мэдээж хүн бодвол хамгийн багш бол хамгийн энгийн сэргээн санах дотор бүгд 11-ний нөгөө үл мэдэх гэж одоо бид нэрлэх нь бас ёс зүг юм л да. Юу гэж нэрлээ одоо идэхгүй сурагч юм. Хичээлээс хоцрогдсон нөхдийг хариулж мэдэх хамгийн энгийн сайхан асуултыг асуугаад тэгээд цаашаа мэдээж хичээлийн төгсгөл рүү хилцүүлгээ явуулах дандаа бай түвшингээ яагаад гэдэг асуултууд чинь гарч ирэх нь тодорхой шүү дээ. Хариултыг одоо асуултыг хэн таах хариултыг яаж авах юм? Багш асуух юм уу хүүхэд асуух юм уу? Хүүхэд асуудаг юмыг бид нар ерөөсөө хэрэг хүүхдийг бид нар хөгжүүлж яах гэж чад өөрөө голон асуугаад асуултанд хариулахаас асуулт асуух юм бол хүүхд ч айгүй хөгжин шүү дээ тийм ээ. Төгөлөх асуулт байх уу? Ямар төрлийн асуулт асуух вэ? Нээлттэй асуулт уу, хаалттай асуулт уу? Тэгэхээр бидний одоо уламжлалт сургалт бол дандаа хаалттай асуулт ток гэж хариуг нь хариулчихдаг. Одоо бол нээлттэй асуултыг дэмжиж байгаа. Хүүхэд бүр өөрийнхөө үзэл бодлоо үүднээс хариулах олон хариулттай асуултыг бид нар нээлттэй гэж нэрлэж байна шүү дээ тийм ээ. Асуултын ямар хэлбэр байх вэ? Боломын таксономич асуултын хэлбэрүүдийг 6 түвшинээр хийгээд өгсөн. Монголын багш нарт хүрээд одоо 10 жил болж байна тийм ээ. Асуултын тавил ямар байх вэ? Тонгоруулсан асуулт уу? Дандаа заримдаа хязгаарч магадгүй X-ийг асуулт, L файлтыг асуулт гэдэг асуултыг аюул төлөвлөлт хариулчих. Буруу хариулт. Гэх мэт юм. Тэгэхээр энэ асуултын төрлүүдээр одоо багш нарын 2, 5, 10 жилийн мөрөслийн сургалтанд бол зөндөө олон хичээл заасан учраас хурж байгаа гэж бодож байна. Тэдний номон дээр хэвлэгдсэн байгаа. Одоо химийн хичээлийн багтаад манайх энэ хэсгийг бол бий заадаг. Тийм учраас тэр асуултын олон хэлбэрийг бол та химийн багш мэргэжлээс 5, 10 хичээлийн сургалтанд ирсэн багш нарын гарын авлагаас олоод үзээрэй гэдэг байхгүй. Буруу хариултыг хэдэн шийдэх вэ? Хариултыг хүлээж цаавч ямар вэ? Ер нь буруу асуултыг бодож асуух зүйтэй. Би бол буруу асуултыг асуух нь аюул чухал гэдэг би багш бэлтдэг одоо аюул хичээл заадаг багш учраас хичээлдээ сүүлийн үед хэрэглээд байгаа. Би аахийн батлах шиг багшаас харсан. 45 дугаар сургууль дээр багшлах дадлага удирдах бид нар аюул авчдаг байсан. Тэгээд батлах шиг самбарт юу хийсэн бэ гэхээр ааш хоолоор давслын үчигдэр нэг ааш хоёр өсөдөр одоо өөрөө санаж байгаа. Тэнцүү юу гарах гэдэг хүүхдүүд өвчгөр би нөгөө дотроо бүр ямар солиотой юм асуулт тэгээд ингээд одоо батлах шиг буруушаа өөр давхраа гэсэн үгчсэн байгаа. Хоёр хүн хоорондоо байгаа. Тэгээд нөгөө хүүхдүүд чинь цагаа идээд бацалтаад ингээд юу яагаад ингээд байсан. Тэгээд тухайн үед би одоо боловсрол нэмгэн байсан юм мэдэхгүй байсан учраас залууч багш байсан. Миний багшлал дадлага удирч байсан. Гэхдээ батлагшгийн дөнгөж залуу багш болсон үе.
За ингээд одоо дараа нь одоо бодсон чинь тэгших хэрэгтэй малах. Тэгэхээр бид дандаа нөгөө зөв хариултан дээр гол нь ажилладаг. Гэтэл буруу хариултыг одоо ингээд яах юм бол энэ түүнээс илүү дүнтэй чад энэ хоёр өрөөл давтдаг гэдгийг гаргаад ирж байгаа гэдэг бол хүүхдүүдээс маш их сэтгэн бодох хэрэгцүүлэн бодох чадварыг наакроостер ааш хоёроос дөрөв нэмбэл сар мөч хурал устдаа давс uuсан гэдэг хүүхдүүдээрээ солилцуулаад биччихнэ. Гэтэл хөвчлөлтөөр хариу гарахгүй юм чинь их сэтгэн гэсэн үг. За хичээлийн технологи одоо соёл арга зүй гарч байгааг болж багш яагаад гэж ажиллах. Одоо бол булааны таксономи өсвөр урлагийн загварыг бүгдээрээ харсан байж харсан багш нар гараа өгдөө мэддэг багш нар булааны таксономи өсвөр урлагийн загвар заараас мэдчихэ. Өсвөр урлагийн загварын мөн чанарыг бид ойлгох хэрэгтэй. Бидний өнөөдөр ч гэж яриад хэлэхгүй өчигдөр хүртэл багшилж ирсэн бүх арга зам өсвөр урлагийн хил байж байгаа гүнхэн хэсэг дээр багшилж байна. 10 хүнд хил байж байгаа шүү дээ. А гэтэл даашгаа гүнлөө тэгээд гүнзгийрээ авч багшлаач гэж байгаа орчин үеийн хөтөлбөр. Тэгэхээр яагаад гэж багшлна? Бид нар баримтын мэдлэгийг чийжлүүлээд хайчдаг. Тэрний цаадах яагаад нь байхгүй. Тэгвэл хүүхд яагаад гэж бүтээх юм бол концепцийн мэдлэг. Яагаад гэж багшлах юм бол бид нар одоо өнөөдөр тавьж байгаа шаардлагын түвшинд багшилж байна гэсэн. Тийм учраас баримтын мэдлэгээс концепцийн мэдлэг гэж байгаа. Концепцийн мэдлэг гэдэг бол ухтганы мэдлэг бол хүүхдийн бүтээсэн мэдлэг. Ухтганы концепцийн мэдлэгийг багш зааварчлахгүй. Хүүхд өөрөө идэвхтэй үдээс хараа өөртөө бүтээгээд тархин дотроо аа гэдэг ойлгосон мэдлэгийг хэлж байгаа. Тэгэхээр энийг яаж багшлах вэ гэхээр бид нар багшийн номороо хангалттай зөвлөж байгаа. Ялангуяа сүүлийн 2 жилийн багшийн номороо манай хийм 11 12 дугаар ангийн багшийн номдэр концепцийн ийм бүлэг сэдвийн ийм дөрвөн концепцийг л бариулна. Бариулах юм чинь энэ шүү гэдгийг маш сайн ялгаж ингэж хийж өгч байгаа. Шинжлэх ухааны мэдээлэлээс суралцагчийн бүтээлч үеийн алхмууд руу орж байгаа хичээлийн агуулга. Миний оны хууль гэдэг сэдвийн агуулга оны хууль гэдэг тухай байсан бол өнөөдөр оны хуулийг хүүхдээр яаж нээлэхгүй гэдэг алхмууд нь миний ээлжид хичээлийн агуулга. Хичээлийн агуулгад үйл ажиллагаа хүүхдийн мэдлэг бүтээх. Асуултыг багш голчлон асуугаа сурагчид асуух хариулах руу орж ирж байна гол асуудал. Тэгэхээр эцэст бол багш биечлэн удирдахаас багийг зайлс удирдах руу орж ирж байна. Ийм учраас эцсийн эцэстүүд бид хичээлийн соёлдоо өөрчлөлтгийг тэгээд яагаад гэж багшлаа. Хичээлийн шинэ арга зүй технологи сургууль багш нар бүтээн. Төр сургууль дэмжин сурталчилж өгнө. Бусад сургуулиуд мэдснээр тэрийг авч түгээн дэлгэрүүлж хэрэгжүүлнэ. Сургууль багш нар хүссэн арга зүй технологи чөлөөтэй сонгож хэрэгжүүлэх үүрэгтэй. Шинэ технологи арга зүй туршлага бий болох орчин бүрдүүлэх нь хамгийн чухал. Сургуулийн бие даасан байдал энэ чухал. Сургуулийн бие даасан байдал сургууль бүр өөрийн онцлогтой хөгжих өөрийн онцлогтой арга зүй өөрийн онцлогтой багштай бүтээх өөрийн онцлогтой хүүхдүүдийн хөгжлийг одоо дэмжих юм боломжийг сургуулийн бие даасан байдал шинэ арга зүй технологи төргөнсөн орчин нөхцөл болно. Шинэ технологи шинэ арга зүй хөгжихтэй хүүхдийн орчноос шинэ юм чин гарч ирнэ. Хүүхдээр өөр дэм гарч ирнэ.